бэлэн байна. Ичгэлжсэн омбод 2008. Микрофон шугад дотор бэхсэн байна. Чигэлсэн зэн дотор бэхсэн байна. Чигэлсэн байна дээр гэдэг сар. Их болоо бүгд батал. Үсгэмдэр би хадууш чиг зүдэ одоогүй хитэгсэн хооч мэдээ өөрийг гэдэг тал. Батчин нүнгүй хин дагэ төвцэй намайг доршон гэрчгэн. Мөвчгсэн үргэлж дундас минь нэг шин доныг сэрвачгэн. Тэрсэн зүг чак на бисток. Doctor Barry Doctor Head Mixer Head and Yaga Spanish. Rocket bag гэдэг нэрийг өгнө би микрофон авах чамаа мөнгө шахаж гэсэн өчигдөр шиг санаа join боломж би метод бодлоо одоо бүтэц сүнсхийг үтэгдэж шиг манай join энд хийх ажил минь дуусаагүй хоёр хүн самаа гагас сэтгэл санаа хана join хийж би зүгээр дэргэж хараад тун замаа тайлг нэж 5 жилээр цамаа join Хосууд хоорондоо яриа үнгүй. Би брэнд. Two teams who have battled through 6 games have come 4, 3, 2, 2. This is the greatest performance maybe ever. NBA Talk-ийн 23 дахь дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Нэвтрүүлэг маань B Brand-ийн Facebook хуудасаар та бүхэнд хүрж байгаа. Даавгаар Star телевизээр үзэгчтэй хүрдэг юм аа. Нэвтрүүлгийн ивэнтгийн шинэ бүхний эхлэл B Brand, NBA Talk-ийн эзэнэглэгч GP Батрай, уламжлал ёсоор NBA Talk-ийн хөтлөн хүрэхээр, ярилцахаар, маргалцахаар, мэтгэлцгээр, инээлтгэхээр Бацаа Ядруухан Бат шиг ялалт гэсэн 4 хүн амралтынхаа цагаас хүмслаад ирлээ гэж. Баажи баярлаа. Бас л хоцорж ирлээ. Жоо хоцорчлоо. Тэгээ ямар ч үс ирчлээ те. Эцсийн үр дүн чухал гэдэг чинь ял та. Эцсийн үр дүн. За тэгвэл эцсийн үр дүн ер нь баг ойлгомжтой болсон. Цувралууд руугаа шууд яриад эхлэе гэж бодож байна. Бид эхлээд Golden State San Antonio Spurs гэсэн цувралыг ярьж эхлэн эхний тоглолтоос бүгдээр эхлэе гэж бодож байна. Яг гэх юм бол нэвтрүүлэг маань өнгөрсөн өдрийн нэм гарагт гарсан. Нэм гарагийн шөнө эхний тоглолт эхэлсэн. Цувралыг өөрчилсөн хөл. Яг хэний хөл нөрчилсөн бол. Харин хэний хөл нөрчилсөн бол тэ. За гэж байна шүү дээ. За гэдэг үг ч одоо мод. Энэ дэр би нэг өөрөө юу хэлье. Попович гэдэг та нар зөв юу гэж бодож байна вэ? Попович тэр эхний удаа нөгөө өөрөг нөгөө шагаа уусаа гიშгсэн шин нэг. Тэгээ 25 оноогоор илүү байхад нь суул 1 минут суулгачаад гаргаж их шаардлага байсан уу гэж. Баг нь 25 оноогоор ойдчихсэн шүү. Тэр бол тухайн үеийн эрсдэлээр алах юм л та. Тэгээ одоо тэгж харангуудаа Поповичийн буруу. Зүгээр би одоо л асууж байна. Ягаад тэгэхээр бид нар одоо чинь сакс тоглодог. Бүгдээр мэднэ. Нэг гიშгцүү дахиад гიშгэх гэдэг угаасаа. Тийм юм юутай шүү дээ. Угаасаа тэр бүгдээр мэднэ. Хөлөө гიშгдэг бүх хүмүүс юм. Яг хөлийн бас халуун байлах гэдэг юм. Яа гэм бол. Харин тийм. Тэгсэн чинь яг гаргаж ирээ тэгэл тэр аюу удахгүй тэгэл гаргаж ирээд 1 минут чухахгүй тэгэл тийм болчихж байгаа. За тэгээ Каолинардын гимтэл авснаас хойш Golden State Warriors баг эргэн ирэлт хийж
25 оноогоор хожигдож явсан баг инхүү эхний тоглолтод хоцсон. Кавай гарч явахаас өмнө талбайдар байгаа нөхцөл Сан Антонио Спurs нэмэх 21 оноотой, Кавай гарч явснаар хас 23 оноотой. Энэ хоёр онооны зүрэн дээр эхний хожлыг Golden State авсан юм аа. Өөртөө нэг хүн шалтгаалж шүү Spurs аа. Яг тийм. Нэг хүний баг. Тий. Тэр хүний байгаа шүү дээ. Тэгээд энэ цуурлын хувьд заа ерөөхдөө эндээс л хэрэгцсэн. Сасагийн хөлн дээрээс л хэрэгцсэн юм байна тийм үү? Попо жаргах юм биш, Стефи тоглолт биш. Сасагийн нэг хөлн гიშгэлээс бэрцэн тоглогч нь хин юм бэ гэдэг дээр шууд ярилцсан явжлаа. Кавай Леонардо тоглогч одоо бид нар удахгүй бас ярилцсан MVP-г өрсөлдөөний сүүлийн 3-т үлдсэн тоглогч явж байгаа. Тэгээд Леонардын талбай дээр өнгөрүүлж байгаа минут, шидэж байгаа тоо, амжилтаа болгож байгаа хувь эднэр чинь өмнөх жилүүдээс хамаагүй л байна шүү дээ. Тэгэхээр энэ залуу дээр л ерөөсөө энэ тоглолт иргэцэн. Тэгээд энэ тоглолтын дээр бол тэрэ бэртэгүйсэн бол хожно гэдэгт бол би 99,900 хэдэн мянган хэлтэй байна. тэгээд Kawhi Leonard яагаад San Antonio Spurs багийн нэг хүний баг гэж хэлэгдэх хүрээд байгаа юм чи. Kawhi ерөөсөө бүгдийг хийж байгаа. Two way play. Тий. Хоёр тал хоёр. Та тэгээд одоо Бачулыг албаар гэж бодож байна уу? Санаанд гэж бодож Юу байна. гэж болохгүй нөө. Гэхдээ тэр албаа гэдгийг тодорхойлох хэцүү л дээ. Хань айгүй хэцүү байгаа зэн. Зүгээр болохгүй шүү дээ. бохир тоглолтууд нь бол мөн онцгой аа. Тэр бол хоёр хөлөөрөө тэгж урагшаа бол хоёр удаа тавьж байгаа шүү төлөө. Вишиг тавиад аваад дахиж нэг лав оруулж тавьж байгаа. Ийм дүр зураг хэцүү л дээ. Тэгээ би бол бас албаарж магадгүй шахаад. Мэргэжлийн дамжин бол албаар биш байна ингээд үйл хөдлөлөөс харуулахгүй шүү дээ. Тий. Kawhi Leonard тоглолтыг орхиж явснаас хойш хоёр баг үзүүлсэн үзүүлэлт. Spurs тэр үед 78-55-аар тэргүүлж байлаа. Тэрнээс хойш Golden State 58 оноос бол San Antonio Spurs 33 он авсан. Нэг ч холын зай шилдэг амжилттай болгоогүй бөмбөг алдсан тоо 8 гэ. San Antonio-гийн тоглолт тэр чигтээ нурсан. Энэ Leonard гэдэг тоглогч ямар амар нөлөөтэй юм бэ? Хайрын зурвал тий. Одоо дахиад Дэндүү хайрын зурлаа. Үнэхээр хайрын бол. Би бол хоёр энийг хөлөөрөө одоо энэ грэп уучлаад байгаа байхгүй юу? Хоёр хөлөөрөө урагшаа орно гэдэг бол загсан хөвгт байж болохгүй үйлдэл. Энэ бол хамгаалтын үндсэн хөдөлгөөн биш гэж байна. Одоо тэр хараараа. Хойно нэг хөл үлдээд урагшаа нэг хөл гарч болж байгаа юм. Тэр бол хамгаалтын одоо урагшааны гараа өргөхийн тулд нэг хөл тавьж л байгаа шүү дээ. Хоёр хөлөөрөө хоёулын гор нутсан байхгүй за. Одоо тэрийг нь грэп попч бол нэлээд ууртайгаар шүмжилсэн шүү дээ. За одоо энэ дээрс таваараа. Одоо нэг хөл тавьж болно. Хоёул очиж байгаа үстэй. Зүүн баруун хөл хоёул ойрхон болж очиод. Тэгээ энэ бол ерөөсөө Саксумгийн хамгаалтын урагшаагаар гэж очтой хамгаалтын хөдөлгөөн биш ээ гэж грэп попч шүмжилсэн байлаа. Хурц шүмжилсэн. Shaquille O'Neal ингэсэн. Самбарын тоглогчид жижиг тоглогчдоор юм нөхөж очих тохиол зөндөө байдаг. Гэхдээ ямар ч тоглогч, ямар ч том биетэй байсан тоглогч очиж байгаа зайгаа мэдэрч очдог байх гэж. Тэгэд энийг бол санаатай үйлдэл гэж тодлоо. Тэгээ Заза ч өөрөө харт хөвгтөн хүн шүү дээ. Тэгээ би бас санаатай л гэж бодоод байгаа юм. Миний бодлоор Зазагийн өмнө нэг хүмүүс бохир Нара Пати Милзиг юу гэдэг бол бохир тоглолтоо гэдгээр нь л тэрнээс болоод болж байгаа. яагаад тэр Вестиг юусэн бүр хоодонго алдсан шүү дээ нүрлөө. Тэгэд Greg Popovich яг сайн үйлдэлээс Дэвид Вестээс асуулт очоод ямар бохир тоглолтоо тоглож шүү гэдгийг Даллас тогт нь яасныг нь тэр Дэвид Вестээс асуулт гэж Greg Popovich хэлсэн. Баажи яасан гинэ? Яагаад санаатай биш гэж үзэж байгааг нэг Ахна хөв хүний хандс хүнцгөр гэхдээ би бол нэг энэ мэрэгчлийн тоглогч нар одоо тэгээд бие биенийг бас тийм гимтэж гэж тэгж болдог. Гүйл байлгуудэл гэж юу бодож байна. Яг хоо энэ нөхгүй. Наач бол хинч угаасаа гимтэж боддгүй. Шатцсан тоглож тэр бодлоо мартчихдаг байхгүй юу? Яг шатцсан нөхцөлдөө тий. Шатцсан нөхцөлдөө ингээд тэг би зөвхөн яг саналыг өгдөг. Яасан бэ гэхээр энэ тоглолт хэдэн онооны зөрүүтэй явж илаа. Аль баг нь хожиж илаа. Тэгээд алиас нь илүү азарт гарч илаа яг энэ үед тий. Тэгэхээр энэ зүгээр санаатай гэх юм санаатай гэдэг маань одоо юу гэдэг юм гимтэй гэж гимтэйгүйж болох ч гэсэн ер нь бол нэг тэгээд орчих гэсэн бодол төрсөн юм бол. одоо энэ тийм шүү дээ. Яаж ч утсан. Хинч одоо гимтэйж бодохгүй. За тийм боддог хүмүүс маш цөөхөн байна. Гол нь тэр чинь тухайн үед ингээд шатаад хүн чинь өөрийгөө хинч тоолчтой шүү дээ. Ялангуяа одоо энэ пост коммунист улсууд одоо заа чинь гүрж шүү дээ. Ийм улсууд бас бүр их юм бол гардаг байхгүй. Одоо манаанаас харагддаг шүү дээ. Өөрийгөө хинч тоолчдог. Тэрнээс болоод ингээд юу ч та дараа нь ингээд одоо ойлгоод би юу хийч вэ гэдэг ч юм уу тий. Хөлөн мөг бол иймэрхүү үйлстэй байнга шүү дээ. Дүүрэн шүү. Тэгэхээр энэ бол би бол тийш л бодоод бас албаар бол биш баг. Гэхдээ эн чинь тухайн үед шатаал тэгэл. Гэтэ ямар ч хэлсэн зөөр нэвтрүүлгийг эхлэхийн өмнө лайк шеэр хийгээрэй. Өө тий, лайк шеэр шүү дээ. Лайк шеэр. Баажигийн өмнөх тоглолтод нэвтрүүлэгт хэлсэн ганц үнэ лайк шеэр. Тэгээд нөгөө юун дээр
NBA-ийн бүх цаг үеийн хамгийн бохир 10 тоглогч гэж хэлсэн л та энэ удаагийн Pepro топ 10-ээр. Тэгэхээр одоо бид нар яг энэ ярих гэж сэдв сүүлдөө нэлээд гүнзгий яригдаж ухтаж гарч ирэх учраас энэ сэдвийг одоо төрүүлчих. Тэгвэл San Antonio Spurs баг ингэж уналтанд орсны дараа хэн ирсэн бэхээр нэгэн Супермен ирсэн. Тэр нь Tim Duncan багийнхаа бэлтгэлд иргэн нэгцүүл явдал байлаа. Duncan Houston Rockets дээр ч гэсэн эвгүй байлд ороход эргэж ирээд Lamarcus Aldridge-ийн тоглолт тэндээс гээд сэргэж гисэн тэр сэргэлтийг магадгүй авчрах гэж оролцсон юм болоо да. Гүн байлээ шүү дээ. Үнэгүй хоол идэх гэж ирсэн. Хопч. Чи өдрийн хоол үнэгүй идэх гэж ирсэн шүү дээ. Өнөөдөр өөр юу авах вэ? Эдгээр нэрээ сандаг баха яг үнэлгээ те. Өдрийн хоол мол юм чинь Гүн санаа шүү дээ энэ чинь 20 жил ингээ 20 жил 20 жил амьд Орчин санаж байгаа л да. сайхан шалтгаан гахаад өдөрсөн Яг чи үүдний ресепшн санаж байгаа шүү дээ. Өдөр болгон таньдаг те. Бараг гэр бүлээс нь илүү ойр дотн болсон хүмүүс явж. Зүгээр энэ юу гэхээр Tim Duncan Lamarcus Aldridge сэтгэлээр тийм үү дээрээс нь зөвлөгөө өгөх гэж иргэж ирсэн Хандсан битгэл хийсэн баг те. Ер нь бол Сэтгэл зүйн дэмэд өгч байгаа. өөр юу хөвтэй юм ч одоо тий. За тэгээд тоглолт болсон доо. Өнөөдөр тоглолтыг бас хойлоо тавьсан. Хоёр дахь тоглолтыг орхив. Болоод өнгөрсөн юм аа. Тэгээд хоёр дахь ганц юм олж онцлоо. ярих юм байгаа шүү дээ. Manu Ginobili 2 удаа Draymond Green дор хөл тавьсан. Aldridge Durant-ын дор нэг хөл тавьж оролцсон. Нэг юм 3 юм болсон шүү. Тэрэгтэй Чи нөгөө харин дэлгэрүүлээд яах вэ? Грек Popovich зүр чиглэл авчих. Хоёр тоглолт. Гэтэ одоо энэ 3 тоглох гэж байна. гурал тоглолт. За. За энэ өглөөний тоглолт. Манай эдрийн ялт хоёр тайлбарсан. Тэгээд тоожид ирэхгүй тоглолт. Энэ царай бүгдийг илэрхийлсэн. Энэ хүний дотор ямар хэцүү байгаа вэ? Ойлгомжтой шүү дээ. Нөгөө зүүн дээр суудсан юм шиг байна шүү дээ. Үз чимжиг бол Үд чимжиг шүү. Мөги MVP. Гү нэрээ танаа багийн чинь бүр чирээд бүр балалсан наам чинь. MVP. Би одоо хинээс ч ханаас хариу сонсохгүй За энэ ч Дэвид Ли бэртэл аваад бүр тоглолтын өрхөө атсан. Энэ ихт бас өөрөө хэмтэж үгүй юу? Эвгүй буудсан. Энэ бол Draymond Green ямар нэг юм биш. Ингээ бүр баг шүрмэл татсан байж магадгүй харин. Таймстринг гэж магадгүй. Тэгээд Дэвид Ли яг энийхөө энэ үед дараалал 4 авсан байсан байхгүй. Манууд айгуугаа ойлгох. Тэгээ нэмэлттэй. Нэмэлттэй. Өө тэр Бертонс. За Бертонсгээ залуудаар энэ чинь өөр нэг тоглолт явуулсан. Сая тэгээд Юу болоо. Бүр хоёр Draymond Green одоо ингээд аа. цаанаас тэр бүр дөөрэж үзүүлж идэрээр нэрээ. Талбайтай байгаа юм шиг байна дөө Warriors. За тэгээд Durant яг гэж ирсэн мэй гэдгийг надад дахиад хараа. Бөмбөгийн шилжилт мэждэгтэй тий. Durant 30 оноотой 10 самбартай. Нөгөө бөмбөг шилжилт ассист. Эхний яас тоглолтод болоогүй шүү дээ. Гол тест. Тэгсэн мөртлөө юу бараг л 59% товтлоод 60-аад оноо авсан байсан. За тэр нэг 3 дугаар үедэр зогсоох хэвээр. Тэгээд 3 дугаар үедэр бол бараг Сантны ер нь илүү ерөөс гараагүй юм шүү эхний дээ. эхний нэг хэд 4 оноо илүү. 20 минут илүү явсан. Тэг би энэ дээр бол үнэхээр харамсаж байгаа. Хайрын цуврал нэрээ. Гэхдээ энэ ч Гүн гой цуврал болох хэрэгтэй байсан баг. Гой цуврал болгосон байхгүй ч. Эхний тоглолт Сан Антони хожоод буцаж нөгөөдг нь хожоод зүгээр өстө өвгөө аваад. Одоо энэ дээр бүр Грек Popovich бүр хэлэх үгүй ангаагаа зогсцгийн шидэлтнээр. Тэгээд 4-р үеийн эхэлдээр Popovich юу хэлсэн бэ гэхлээр уурлааг байсан. Хув зээгдээ илэрсэн байсан. Манай залууч чадахгүй гэж байна л. Чадхаар баг залуусаа магтаад өнгөрсөн. Тий. Тэгээд тэр чинь юу Popovich тэгдэг юм биш шүү дээ. Гэхдээ энэ тоглолтыг 2 дугаар тоглолт нөгөө сурлыг сурлал дээр бол бид нар өөрсдөө харсан шүү дээ. Ерөөсө гарааны тоглогчдын бүгдээрээ эхний үе 2 үе дуусаад юу болоход Pogazol хин Aldridge 2 оноотой. Нөгөө гарааны тоглогч бол Green Parimins 2 болохоор бас 3 оноотой. Тэрөөсө ганц тоглогчлыг яг өөрөөрөө тоглосон. Тэгээ тэрний дараа хөвлөн багуулдаа Popovich өөрөө хэлсэн шүү дээ. Манай тамирчид юусыг итгэж өгөхгүй байх шиг байна. Нэг хүн чинь гараа авцсан байж болно. Гэхдээ энэ бол баг чи итгэх хэрэгтэй тий одоо тэрийг ойлгох одоо мэдрэх хэрэгтэй. Тэгээ энэ ганцхан тоглогчийн дүрнүүд яг өөрөөр тэр чинь тийм байхгүй. Мэргэжлийн тоглогчдын хувьд бол нэг хүн байхгүй болчлоо биш. За байж хоёулаа энэ дээр сошиал дээр нэлээд маргасан шүү дээ. San Antonio Spurs багийн Tony Parker юм блэ, Kawhi Leonard юм блэ, одоо David Lee юм блэ. Яг Golden State-с тэднийг аваад үзэлтэй. Kevin Durant-ийг аваад үз. Steph-ийг аваад үз. Тэгээд одоо хин бэдэ Селенс гарчдаг Андре Игудалаг аваад. Тэгээ яг үндсэн бүрэлдэхүүнтэйгээ San Antonio тоглуулад үзэлтэй. Тэр үед Steve Kerr юу явах нь шал уурахгүй. Тэр тийм л 2 оноо гэдэг чинь. Ур чадвар гэдэг юм чинь нөхөж баршгүй юм байхгүй. Kawhi Leonard ур чадвар хинч нөхөж барахгүй байхгүй. Тэрэн дээр хамаагүй утга учир нь орж байгаа учраас Golden State Kevin Durant-ийг энэ жил нэмж авчихсан байхгүй. Тэгээ юу шүү дээ. Цувралын 2 дахь тоглолтын дээр бол Michael Jordan San Antonio-д байсан ч очигдохоор байсан.
Тийм амар шидсэн баг. Бид нэг хийсэн. Бид нэг танаа баг сайн байсан байж тэрийг өдөн зөвшөөрнө. 2-1 л байх хэрэгтэй байсан. хоёрыг тэр өдөр Өнөөдөр бол жишээлбэл юу Спурс бол яхахгүй бараагүй. Магадгүй юм байсан ч барахгүйсэн баг. Кавилонор байсан ч барахгүйсэн. Би тэр бол нэгдүгээр тоглолт бол очсон байсан. Нэгдүгээр тоглолт бол угаасаа Спурс очсон байсан. Тэрийг бол бүгдээр үлэмсэж байгаа. А хоёрдугаар тоглолт дээр би бас тэрийг битсэн шүү дээ хүмүүс. Энэ бол ингэж байх юм бол өөр ямар ч баг байсан. Тэр чинь тэр хамгаалалт тэр багийн шил 18 дугаар шил. За нэг юм асууя. За түрүү хэлсэн. Энэ цуурлыг сонирхолгүй болгосон хүн за мөн үү? Мөн биз дээ. Мөн. Би тийм л юм хүсэж байгаа. Тэрнээс санаатаа санаадгүй юу гэдэг дээр марахыг хүсээг баг. Би ч гэсэн өөрөө гойс гэсэн мөнгө үзэхэд хүсэж байгаа шүү дээ. За NBA-гийн шагнал гардуулах ёслол 6 дугаар сарын 27-ны өглөө болно. Тэгээд энэ шагнал гардуулах ёслол дээр шагнал авах магадлал бүхэн шигшгэж үлдсэн 3 эрхмүүдийг танилцуулсан. За түүнээс гадна мөн Бест. За тэгээ Westbrook авах өөр хин авах. Бест. Авцсан юм уу? Үгүй нэр дэвшиж байгаа. Хэд хинтэй хин өрсөлдөж байгаа. За энэ бол Өөд барахгүй. Жижигтэн. Одоо нөгөө юуныг Lady Gaga биш. NBA-гийн Lady Gaga ч одоо Westbrook. Тий. Хөгжмөр бол Lady Gaga мөн үү? Шампартас өрсөлднөө. Тэ бас Шампартас бас үзэн шүү. Lady Gaga тач үзчихэж штэ Westbrook. Өөртөнч. Гэтэ Шампартас өөртөн байна уу? А Шампарт өөр. Ер нь бол сая бол нөгөө скиих газар гэж Westbrook муургаад Шамп ч хөөхөө юу байгаа хүүхдийн санаа байхгүй яг юуны яаж Westbrook гэж. Waiting гэсэн юм шүү нөгөө юунд авчрах гад. Гүү заавал 3 авчрах юм байхгүй. Чоонд хүнийг авчрах гад. Заавал 3 орох болоод тэгээд яалтчгүй гурт орсон. За MVP дээр биш юу юм? Шилэг ам болдог. Аваад ч юу? Энэ хоёр өсөлтөө болно. San Antonio Spurs-ийн Kawhi Leonard. За энэ бол гоё. Ямар ч сан Kawhi авахгүй би хэлж. Gobert. Ямар ч авахгүй. Green ч сайн байгаа даа. Гөө энэ ч удаа ингэ л бид ингээд хин авах яг Green уу Gobert л. хэлж чадахгүй гоос тээ. Барин чадчих шүү дээ би. Гөө чи 3-наас нэг За MIP. Most improved player. Jokic, Gobert хоёр байна. Тэгээд Antetokounmpo орж ирэх үү тийм ээ? Antetokounmpo орж. Энэ бас хоёр өсөлтөө. Энэ гоё өсөлтөө байна. яа. Гэтэ энэ заруул авах хэрэгтэй. Би Янас хэлж бодох шүү. Бид нар чи Янас төгссөн байгаа шүү. Тий. Янас манайх чи Янас гацсан бас тийм. Бухотын гарааны тавар орцсон. За most improved дээр. За дараагийнх нь. Rookie. Embiid шаарч хоёроос Brogdon ч дээрс энэ гурав байна. Бид нар чинь Embiid-ийг сонгочихсон. Манайхас ч Embiid гарч Бид илүү ч оноо явуулсан чинь Embiid авсан. Embiid 3-аас бид 4-өөс. Бид 5-аас багсаг энэ авч. сарж Embiid гарч ирлээ те бид ярьж чинь. Тийм Embiid орцсон. Надаа Brogdon ч яг тэ Шарч төгөж магадгүй даам ятлаар. Шарч сайн байгаа. За тэгээд шилдэг сэлгээний тоглож байна. 6 дахь тоглож чинь шагналт. Eric Gordon, Andre Iguodala, Lou Williams гэсэн. нэг огийн хоёр өрсөлдөж байна. Гэтэ яг Lakers-ийн Williams гэж илүү ярих хэрэгтэй байна. За энийг зүгээр манайхаас шүү гарлаа. Манаас нөө луу гарсан сайн. Лүү авсан. Нэгэд нэг хараа. Тэгээ лүү нэг бол Джеймс Джонсон аагүй те. Эрик Гордон л гараад Бас яваад жоох юм. тэгсэн чи одоо ингээ харсан чи бай. Одоо ингээ харсан чи баг Эрик Гордон ч байж чарч юм шиг харагдах хайгүй. Гордон. Яг зөв л гэж Гордон те. GO2 те. Эрик Гордон л харна юм шиг санагдав. Зөв хусаа. За дараагийн. Хэсэг хугацаанд завсарлаад тэргээд бол за NBA Tokyo 23 дахь дугаар тав хүн үзэж хүрч байгаа. За. Чиний амьдралтаа авч ирсэн хамгийн гоё бэлэг юу вэ? Нээж өгсөн юм шиг. Бигийн хэрэглэгч та бүхэн төрсөн өдрөөр сүлжээндээ хязгааргүй ярьж мессеж бичин Facebook ашиглаарай. Би брэнд. Дурал Хуваалц Пиперо албан ёсны дистрибьютор Green City. Two teams who have battled through 6 games have come 4, 3, 2, 2.
Хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. NBA Talk-ийн 23 дахь дугаар үргэлжлэн хүрч байгаа. Бид өрнөд болон дорнод бүсийн плей-оффын тоглолтуудын бүсийн финалийн тоглолтуудын талаар ярьж байгаа. Одоо нөгөө талын цуурлуулах Cleveland Cavaliers Preseason. Boston Celtics багуудын pre-season-ийн тоглолт руу орчихсон гэж бодож байна. Цуурл эхлэхэд Boston нэгээр гарсан шүү дээ. Талбай дээр тийм байсан шүү дээ. Boston талбай дээр байсан. Энд арай л төсөөлөөгүй цуурлуулсан. Тэгэд энэ Гүг нэр хинж ингэж төсөөлөхгүй шүү. LeBron ч одоо нэг бид нар нөгөө Vino гэж яриад байдаг шүү дээ. Kobe Bryant ч нэг өчрөө дээрээ гоё болоод Vino болоод Team Bank ч бас нэг тийм гоё. LeBron ч одоо тэднийг одоо бүр тийм амтгүй Vino болгож байна. Тэгээ энэ одоо нөө цуурлыг эсрэгээр хилж чангараа. энд дэ хамгийн сая үтсэн байгаа байхгүй тий? Пол Жорж. Ур чадвартай байхгүй. Тий, чадвартай. 1-2 тоглолтод аваа залан галцсан шүү дээ. Хамгийн ихний тоглолтоор л хожиж байгаа шүү дээ. Энд дэ нэг бол үнэхээр сайн байжсэн. Нэр ингээ харсан нэр бид нар гэдэг ямар муу тоглолч шүү гэж бодож ирсэн чинь нэр ямар ч ч уншуулаагүй шүү дээ. Тий. Айгүй ойрхон. Яна ч өстой. Тэр сүүлийн шидэлтнэр LeBron дабл тим юм очоо тий тэр болж Жорж. Хоёр номоогоор. Тэгээд энэ залуу лав бас гоё нөө. Тэгэхээр үүргээ бүрэн хүнсрэлчихсэн илүү дутуу зам байхгүй, илүү дутуу үйлдэл байхгүй яахгүй. Энэ 3 литрийн нэг нь байх айгүй зүгээр тий. Тэгээд чинь эхний ягс чинь одоо 41 оны илүүтэйгээр плей-оффын төв хийсэн. Энэ ихний тоглолт. Одоо тэр биш үү? Биш энэ ихний. Гэж ялгахгүй шүү дээ. Ялгад нь л да. Яг нэг бүр хитрхи олон онооны зөрүүтэй тоглолт болсон. Энд дээр аваа ниссэн гэл боо юм гарцсан шүү дээ. Энэ нөгөө Джейсон Тэриг нэг Яа, энэ иргэдэг. алив болдсон шүү дээ. Тэгээд тэрийг санагдуулсан шүү. Энийг хийж чадаагүй. Гэтэл бид нар нөгөө л ярьсан энэ жилийн нөгөө хамгийн юутай юм үзэх гэдэг яриад байгаа шүү дээ. Юутай юу Наа юмыг ярихгүй гоо нааш ингээ харчгаар би гацчих юм аа. Чи тийчгээр дасчих. За би бураар чи. Хоёугаа багцаа үзэх гэдэг шиг байна да. Ер нь нөгөө ярьснараа тэгээд одоо тэргээл үзээ да. Бусдын уу тэгээд. Тоглолт дуус хаач байсан тэгэхэд үзэгчид ихнээс гараа явдаг. Тэгээс ингээ боссон ихний тоглолтод хожигсноор талбай нь давуу талаа алдсан. За LeBron тэгээ 30-аас дээш нь аваал яваад байгаа. За дараах нь орчихгүй. Зогсоодчихгүй LeBron. Гүл LeBron-ыг жоохон магтах юм яах юм. Дараах нь орчих. Магтахаар орог мяасан болчих гэсэн ч одоо амар юм шүү дээ. Одоо ороо магтаал хэрэггүй шнэ. Амар юм шүү дээ. Тэр хамгаалтын онцлог хэрэгтэй. Үнэхээр аимшигтай хамгаалт. Орыг ихний 4 оноо авчдаг шүү Бостон тоглолтын дээр. Ямар гоё ойлголцол. Ямар муу хамгаалттай энэ гэлэвэн те. Тэр чинь Cleveland-ийн будаа хамгаалт гэж юм бүр шүү дээ. Ямар муу юм гээл. Өдөр чи харахгүй шүү 20 дөрөөр хэлжсэн юм. Welcome to the club гэсэн тэр нэг араас даруулдаг хүмүүсийг нэгцэг. Ээж имэйлэр энэ тоглолтыг тайлбарлаж ирсэн. Тэгээд нөгөө нэг Тишон Принц блог тулд иргэн санаж байсан. Энэ бол ерөөсөө ингээд түүний ингээд доторх бүх юм аваа явчихдаг гэж байгаа юм ирүү блог чинь. Өөр яах юм гэж байгаа юм. Тэгээд өөр яах шүү дээ. Одоо Эври Брэдли одоо ямар үйлдэл хийх гэсэн LeBron ороод ирэхээр те. Тохол одоо бүр амар юм болно шүү дээ. Агаар дараа гүйлээд. За энэ 3 шидэлтэйгээд ёо 25 онооны зүрх бий болгосон да. Энэ царай л илтгэж юм да. Джейлен Браун ч томроодсон юм байна. 2 дахь тоглолт юм те. Энэ сүүлд энэ чинь бүр ингээд ойлголцол баг заал авалт болж өөрж байгаа байхгүй Cleveland-ийн. 2 дугаарын төгсгөл яаж байгаа юм бэ? Джерсон одоо тэ нөгөө чичирт ярьж байгаа оноо авт дуусчих шүү дээ. Тэгж амар сэтгэлзүйд ярил. Тэгээ чинь LeBron-ы плей-оффын бас хамгийн бага минут тоглолтууд нэг болсон баг шүү те. Сүүл рүү тоглоогүй шүү. Одоо тийм л байна. Thomas airball. За одоо ингээд 7 секунд амжиж оноо авахын тулд 30. тулд Cleveland бүр хождын шидэл хийж байгаа юм шиг юм болж байгаа. Энд чинь бас чухал шүү дээ те. Одоо энэ арал та. Тэ. Аваад пад. Гүн чи шийдэлт биш эн чинь зүгээр савж шүү дээ. Бүр утгагүй болгоо явчих. Ингээд шиддэг тоглож биш үү энэ сонь шидэлтэй. Гайхаа зүйл. Оо за за. Энэ хайлайт хийж байгаагаар хүртэл ууралцсан байсан юм шүү. Манай найруулагч ингэ шийдсэн бах уу? А тийм үү. Манай хүн жоохон уурна. За за. Бүгдээрээ төсөөлөе доо. Хэрвээ гэдэг үг муухай л да спортод. Тий. Гэхдээ хэрвээ Вашингтон гараад ирсэн байсан. Гүг нарайгүй. Вашингтон яг хав Брэдли Билли арай өөр би ингэж боддог. Тэгтэл Сая бид нар ингэж хожигдохгүй. ингэж хожигдохгүй. Хожигдно. Гэхдээ юу байхгүй. Бид нар сая Пол Жорж ихний шатнд хамгийн тэнцүү үржилсэн юм байна. Яг тэгвэл ур чадвар нь өндөр учраас. Яг тэр шиг Бостонд яг ингээ ур чадвар өндөртэй тоглож хийхээр ганцхан сая тоомслоо шүү дээ. А нөгөө талд ур чадвар өндөртэй 2 тоглож байна. Дээрэс нь Марчин Гортад нэтргээд сэлгэнээс Богданович арай илүү үзэх байсан учраас л Вашингтоныг хүсэж зин. Гэхдээ одоо өөртөө хожиж чадаагүй учраас угаасаа яах вэ? Вашингтон арай илүү зөншиж бодохгүй нөө ялгаа баг.
Ямар ч найраа. Тэгээ хожихгүй л дээ. Хожихгүй л. Гэхдээ Брэдли Билл Джон арай өөр үзэн л дээ. Тэгээ одоо зөвхөн нэг зүйл юу нэг Азия Томс out of playoffs бүр плей-офф тоглох тийм үү? Тий. Ташааны биш. Энэ өрчөндөө 0-0-гээ гараад ирэх юм шүү арга ингээд тодорхойлчихлоо. Тодорхойлчлаа. Ийм юу Байхгүй бах тий. Өмнө 9 гэдэг л юу байхгүй анхных гэжсэн шүү дээ. Тэгэхээр ч одоо 12-0 12-0 12-0 гэдэг чинь анхных байхгүй түүнд. Тэгээ саяны тоглолтын дараа NBA нөгөө юу шүү дээ. Нөгөө юу шүү дээ. TNT-гийн Смит болж Кенни Смит. Бостныхонд яаж Леброныг зогсоох талаар зөвлөгөө. Оо тэрийг үтсэн. Тэр хамгийн дөхөж болох хамгаалт. Тэгээд чинь анализ хүртэл юм одоо хэлсэн шүү дээ. Энэ хүнийг яаж зогсох юм бэ? Бүр сүлд туслах гадар төрсдөг шин. Тэр бүр тийм юм шилжиж шүү дээ. Бостон Селтиксийн талбай дээр очиж байгаа тэр видео хичээл баг заасан шүү дээ. Тэгээд ерөөхдөө Смитийн хэлж байгаа тэр юу гэхээр хэрвээ дабл тимтж байгаа эрт дабл тим гэдэг байгаа байхгүй юу? Дабл тим хоцорж ирээд байна. Тэгээ дээрэс нь юу гэхээр Леброныг тэр дамжуулт өгөх цагийг нь бити өг гэдэг. Хошоо хурж хамгаалаад байгаа шүү дээ. Хоёр гараа өргөөд урагшин жоохон бараг л нөр прессинг маягаар хамгаалах гэсэн юм. Одоо тэгээд Айза Томас байхгүй хэрэг одоо юм. Гвардиар пресс хийсэн л байхгүй үргэлжлээ. За Cavaliers-ийн плей-оффын түүхэнд бүх үзүүл тэр нэгт. Одоо энэ чинь яванда плей-оффын бүх үзүүлэлт нэгт байна. Тий. Яванда Зөвхөн багийнхаа биш тий. Энд дэр одоо нэр сая чинь Жерл Гринбург гарын зуурж байгаа шүү дээ. Биеийн зуурж хагаад багхгүй юм л та. Үгүй бид яг ямар тоглолцыг хараад байгаа юм те. Харин машин тэрнаа. одоо ч өнөхөр зогсох ямар ч арга алга байна шүү дээ. Өмнө чинь Леброн өөрийгөө зогсоод байсан байхгүй юу? Сэтгэл зүгээрээ. Үгүй тэр өөрөө шийдвэр дөрвөөр эвгүй болчих юм бол манай хүн шууд зүгээр дамжуулдаг юм болоод хөрчдөг байсан. Одоо бол хажууд нь өөрөө лав хоёр байгаа учраас дээрээс нөгөө хоёр нь басан шийддэг өөр хөө яхаж чинь бүр онгорхоо нөхөнд эндүү их гарч. Энэ хоёр баг угаасаа бивэндэл очигдох юм дээрээс өөр багтууд юусаа очихдаггүй мөн үү? Лебронын бүх үзүүлэлтүүд итгмээргүй ийм гайхалтай үзүүлэлтүүд болоод бүртгэгдээд явдаг. 6 цувралд шүүрцэн 3 дахь бүсийн финалд дараалал орсон Кливленд дэргэжснээс хойш чинь тийм үү? Одоо энэ өндрүүдээр switch хийж гарч марж байгаа юм уу ярьж байна уу? Гэхдээ дуртаатай нь switch-ийг л тоглож байсан шүү дээ тий. Илэрч байгаа юм. Энэ одоо энэ сайн байх харалт Бакагийн эсрэг ингээ бөмбөг эргүүлж байгаа шийдэнтэй сая Олиники эсрэг салтаагаараа яаж заалаа хөлийнхэн завсраар гаргаж байгаа. Энд чинь юу гэхээр бүх талаар зүгээр илүүгээ мэдэрчээд одоо баруун руу орох, зүүн рүү орох, яах вих үү гэдэг зүгээр компьютерийн тоглоом шиг шийдэд байгаа байхгүй. Тэгээд дээрэс нь энэ зайг суллаж өгөх бүрэлдэхүүн нөрөө гой цугларч ичэлтэй. Kevin Love, Kyrie Irving, Kyle Korver, Channing Frye, J.R. Smith өрх юм бэ. Ингээд зай тавиад хөрчин нэг эсрэг нэг бол Леброныг зогсохоо дуусч удаа алга шүү дээ. Одоо харалтаа өндөр тоглолтод гарахаар яаж идэж уугаад байгааг. Гэхдээ энэ дээр одоо яаж хамгаалах юм одоо жишээ. Одоо хамгийн сайн болцсон яг л тий. Энэ төр одоо Хорфорд яаж явж байгаа очиж байгаа Леброн дээр. Switch гарч байгаа шүү дээ. Биш бөмбөг хажуугаас тоглоно болж байгаа. Тийм үү? Тийм. Ийм асуудал байгаа ч юм. Хорфорд ч нэг ганц хоёр болог хийгээд идэв ш Леброн дээр уг нь бол. Одоо ингээд switch болно. Тэгээ энэ дэр ингээд Кенни Смит энэ зайг ойрхон байлгах гэдэг байгаа байхгүй. Шууд Леброн дээр шахаж чадахгүй л дээ нэг. Мэдээж урагшаа прессинг авч чадахгүй. Тэгэхээр наа чи аргагүй чи switch хийхгүй байх л сонголт байгаа юм. Үгүй switch хийхгүй байх гэхээр шидчих гэдэг. Нөгөө дээр нь хожуулав. Өөр арга баг. Чи нөө бид нар яриад байсан. Аль хороо сонгох гэдэг. Хусан хороо сон. Леброн гэдэг хорол аюултай хороо. Шууд чадарчих гэдэг. Би Кенни Смит бол яалтчгүй би бол тэгж харсан. Тэрийг би яг өчигдөр үзсэн. Тэгээд Леброны хизээч зогсоох боломжгүй Лебронд нэг хүн. Угаасаа энэ 10 хэдэн жилийн турш Леброны тоглолтыг хязгаарлах боломжтой. Тэр хязгаарлах цэг нь хаана вөхөр саяных шиг яг шахаж очихоор чинь Леброн дайраад орно. Дайраад орохоор ядаж хамгаалах зайгаа харах нь багсан шүү дээ. Биш дамжуулах зайгаа. Ядаж тэрнээс хамгаалт эхлэх байхгүй. Тэгэхээр өөрөө довтлохдоо хоёр дахь хүний эрх зайг мөн харах багсан шүү дээ. Энэ талыг ингээ хаажгаар эндээс ирж байгаа нэг чинь хоёр дахь хүнийг харахгүй шүү дээ. Тэгэхээр ойрхон шахахаас цаг Кенни Смитийн тэр бол хамгийн зөв хамгаалт байна. Бостон данч тэрийг хийгээгүй. Дээрэс нь аюу хүчтэй оролт хийдэг штэ. Тэрэн дээр нэг яг юм бол нөгөө алдааны нөгөө довтгооны алдаач авах юм зөндөө байгаа штэ. Наачтай амар мэдрэмжтэй маа. Довтгооны алдаа малдаа хүртэл аюусаа тооцоолоод байгаа юм байна. Гэхдээ би бүр ингэж бодсон. Леброн бүр илүү одоо бид нар Леброныг нөгөө prime time-аас бууж байгаа юм гэсэн чинь үгүй юм байна. Яг одоо бүр prime time-д навчгүй. Энэ одоо нөгөө цолоор хамгаалдаг энэ хүн чи доктор профессор болчихлоо шүү дээ.
одоо ямар үед нь яах хэвээр ийх хэвээр. Зөв финал дээр одоо жишээ нь Golden State эсрэг жинхэнэ сорилттой нүүр тулахаар харах баг. Тэр хүртэл бол үнэхээр зогсоох харахгүй төгс LeBron-ыг харж байна. LeBron-ыг одоо ингэж бодоод байгаа байхгүй. Яг эсрэг баг нь оноо аваад тэгэхээр энэ ч бас арай өөр тоглоод идэв шүү дээ, тий. Бас жоохон сандраал тавь ингээл дутаагараа хийхгүй. Тэгэхээр Golden State бол давуу тал нь тэгээд байгаа. Финал дээр ч тэгдэгс LeBron яг хад тоглолтоор бусдын оноо авахын одоо багасяа тийм яриад байгаа шүү дээ, тий. Финал дээр өнгөрсөн жил чинь. Тэгээд тэрнтэй адилхан одоо юу гэж эсрэг баг нь оноос аваад тэгэхээр LeBron энэ тоглолт нь хамаагүй бас зарлаад байгаа юм шиг одоо бол харагддаг шүү дээ. Өөрийгөө тоглолтоос гаргадаг юм руу орчдөг л доо. Тэгээд явц харж идэв. Одоо зөв ганц суултаад нь би тэгж бодох байхгүй. Сэтгэл зүйн юм болов. Jordan ч биш байхгүй чинь сэтгэл зүйн бол. Jordan одоо харьцуултыг ороо явчихлаа. За тэгээ. Сугалж байгаа. Одоо бид суглаа явна уу? Хин гурав нь яаж болох юм гэхгүй юу? Тэр сэтгэл зүй дээр нь тоглох хэрэгтэй шүү. Үгүй тэр сэтгэл зүйн тал дээр бид тэр дугаараар илүү дэлгэрэнгүй ярилцах байна. Жижиг Томсын гэмтлийн талаар энэ гэмтлийг өнөөдөр өглөө гэмт босоод ирсэн бидний хувьд өнгөрсөн шин Жижиг Томсыг үлдсэн плей-оффын тоглолтод зарлаа. Тэгээд энэ хип гэдэг чинь ташааны гэмтэл те. Ташааны гэмтэл тэгээд 6 Вашингтон Уизардсын эсрэг хийсэн 6 дахь тоглолтоор энэ гэмтлээ анх болсон. Тэгээд тэрнээс хойш тоглолтуудад гэмтэлтэй тоглосон. Сайн 2 дахь тоглолтод сэдрээсэн гэж. Одоо ингэ догонцоо л яа. Зөөгд яваад байна тий. Ташаа удна л да. Ташааны гэмтэл. Ташаа яаж яах тэгээд нөгөө өвчин удаан гардаг. Тий удаан гардаг. Энэ бүр аут болсныг одоо нэлээ хүнд болж таарлаа. Энэ бол бүр цаашаа бүр юм руу орцсон л юм байна. Ер нь бол гэхдээ яг түрүүний хэлдэг л өстой хэрвээ гэдсэн бол Wizards л байх байжтэй л гэдэг л. Энэ ташаа гэхэлэр энэ юу Нурутай ойролцоо та. Азиал зур одоо Boston Celtics драфтын сонголтын бид нар удахгүй драфтын үгээр явчих. Зүр драфтын сэдвэр орохоос өмнө газ нэг юм ярьж тэгээд драфт руу би орчих гээд байна л да. Уг нь. Болоогүй юм уу? Тэр одоо бүгд Бостоныг жоох муулаад. Азиатаа болохгүй юм ярьж байгаа. Lakers-ийн фэнийг Бостоныг муулахад их таатах. Гэхдээ Бостон бол энэ жил үнэхээр хамгийн эдрээ нэр бооцоо шилжүүлж явах яах вэ хоёлаа. Өгүүлцээд аваад шилжүүлсэн юм. Тэр өдөртөө шүү. Тэрс өдрөө. Тэгээ хамгийн гол нь юу гэхээр Boston Celtics өөрөөсөө бас маш онцгой муу байгаатай холбоотой. Cleveland суу шидэлтүүдэд дэндүү олон алдж байгаа. 31.6. Гэхдээ бус багтаа шал өөр тоглолцоод энэ яалтчгүй сэтгэл санаа юм байна да. Энэ юу шүү дээ. Юу 7 тоглолт гарсан шүү дээ. Ядралт байхгүй. Юу ядралт гэж чинь. Биш би бол тэгж болохгүй. 7 тоглолт гарсан ядралт. LeBron-ы Cleveland-ыг Ferrari байгаа байхгүй. А наадлын Boston Celtics нь болохоор нэг цилиндрын зүгээр бүтэн ажиллаж байгаа нэг хуучт юм шиг байна. Он арай хөгшин ч гэдэг. Тэгэл явангууд Ferrari цөм зөвхөн амралт гэдэг юм нь бол одоо 7 тоглолт мэдээж шал өөр. Нөгөө баг амарч байгаа шүү. 7-4-2 шүү дээ. Тэгэхээр 2-7 хоногийн. 2 нэг 7 хоногийн илүү амарч байгаа. Тэгэхээр нөгөө багийн хувьд за нэг 30% нь бол ядралт гэж болно. Тэрнээс мэрэгчлийн тоглогчнууд бол эзэцэргүүл үлрэлийг яа тоглодог вэ? 2 минутын тоглолт, 3 тоглолтын тоглолт хийж байгаа шүү. Тэгэхээр эдэрт бол биш. Би тэр ядралтаа орж ирээгүй шүү дээ. Энд чинь Cleveland-д бэлдэх хугацаа урд нь олцсон шүү дээ. Юу нэ? Cleveland-д бэлдэх хугацаа Boston-д олцсонгүй шууд л цуурлах эхэлж байгаа. Тийм учраас хэлцүү үд бэлэн биш. Харин хэлцүү үлрэлийн аймыг л харсан байгаа. Яг ядралт нэг тодорхой хувийг авч байгаа л ахалтай. Бирсод бэлэн биш л байсан юм баг. Яаж ч утсан. Тэгээд Вашингтон ярих болоо. Вашингтон гарч ирсэн ч ялгаа авахгүй. Тэр бол ямар. За яг хөө гэхдээ Boston Celtics-ийг зүгээр өрсөлдөөн үзүүлж чадаагүй шүмжлэмөр байгаа боловч хаана өрснийг нараа. Бүсийн финал NBA-гийн 30 багийн тэр үлрэлийн шилдэг дөрөвт нь шалгарсан. Баг дээр нэг сайн мэдээ болсон. Өнгөрсөн 7 хоногийн дундуур болсон үйл явдал нь юу гэхээр драфтын суглаа. Драфтын суглаа гэдэг маань драфт хийх хийзээ лээ. 26-нд. 6-аас 20 гардуулах гэсэн. 25 гардуулах өмнө. Өмнө. 6-аас 25. За бүгд. За Phoenix азгуудсан да. Өмнө нь 2-оор суулгах магадaltaй байсан Phoenix 4-рөө унсан. Тэгээ Lakers орсон. Lakers драфтыг авч үлдсэн. Болгоод Lakers үү Celtics үнийг 2 нь. Lakers 2 болсон да. Lakers одоо хэдэн жил дараа л 2 авч байна. 3 жил. 3 жил дараа. Энэ маш хацтай. Яг бол Lakers ихний 3-аас хойш гарсан бол тэр ихээ алдах байсан. Embiid-ийн ундуудж байгаа. За тэгээ Boston энэ чинь өөрсдөө нь пик бол биш шүү дээ. Солилцоогоор Brooklyn-ээс авсан. Paul Pierce, Kevin Garnett-ээр хийсэн солилцооноор ирсэн. Тийм ээ тий. Дахиад би сануулхад дараа 100-ны бас Brooklyn ирэх бас байгаа. Тэгэж Brooklyn дахиад нэгийг судлах магадлал өндөртэй бол таарна шүү дээ. Өдрөл бол яаж хэлсэн шүү дээ. Нөгөөд нь шүү дээ. Тэгээ Paul Pierce хэлсэн шүү дээ. Ингээд миний багтаа өгж байгаа бэлэг бол энэ байна. Би одоо ингээ сайхан баяр. Хүмүүс хэлж байгаа гоё хэлж байгаа. Яг гоё бэлэг бол. Одоо Boston драфтыг ярих уу? Яг уу. Энэ зүгээр Boston драфт Danny Ainge хийсэн бүтээн байгуулалтыг хараад. Doc Rivers энэ багийг сэргийн босголдох үйл явцад орохоос татгалзаад явсан шүү дээ. Тэгтэл одоо хэн төрлөө бүсийн финал өрсөлдөж чинь боддоо.
Одоо тэгээд би бол одоо Бостон тэгээд байна. Энэтэй газар драфтаа Crowder ч юм уу нэг нь явуулаад Пол Жорж ч юм уу нэг За супер. Бостны эхлээд нөгөө юу гэрээ. Драфтаас гадна нөгөө эх жилийн цалингийнх нь Хангалттай супер одоо авч чадна. бүр 2-ыг гэж ирсэн мэт. Нэг биш 2-ыг. Одоо байгаа дээр нэмээд нэг. Тэгээд энэ драфтын ирэхээс солих шаардлагагүй гэж байна шүү. Драфт ирэхээр тоглогч аваад ирээд үгүй бэлдээ. Нэмээд Гордны үрд явах хэмжээний юу байна. Юу эхнийг ч авч болно шүү дээ. Пол Жоржийг ч авч болно шүү дээ ер нь. Жорж ч тэгээд одоо авал солилцоогоо л байна. За Лонзо бол нэгээр гарах уу, хоёроор гарах уу, гураар гарах гэсэн. Даун Lakers доо авах гэж чирээд байгаа юм шүү дээ. Даун бүр арай. Би одоо Лонзо болоор өнөөдөр ярих юм уу, дараагийн дугаар ярих юм мэдэхгүй юм. Зүгээр би бүр айхтар дэлгүүр нийтлээ уншсан. Тэгээд энэ залуу нэгээр гарах маш өндөр маа. Энэ залуу нэгээр магадaltaй шүү. Ерөөсөө нэгээр гарах нь тодорхой. Фулц. Маркел Фулц. Boston Celtics авах нь тодорхой. Тэгээ голон зур өөр баг руу солих нь байна л да. Тий. Жими Батлерыг боломжтой бол одоо Чикаго ишүүл энэ залууг авахд асуудаг байхгүй. Жими Батлерыг өгөөд нэгээр энэ залууг аваад юу гэдэг одоо босглын замд ороход бол би Булзийн фэний хувьд бол нэг өчрцгүй ундуусаад их маалга. Чи бүр Жими Батлерыг өгөхөд бэлэн гэж. Бэлэн. Гэхдээ ахад нэг авах хөл үүдээ. Авна л та. Одоо Джей Краудер ч юм уу бас нэг айтан гайвар болж авч таа. Энд хоёрын Шилтээр Fultz илүү юм байна. Дамжуулалт Самбрас Муултар бусдаараа Лонзо бол Фулц илүү скоринг ард л та. надад бол одоо яг тэр Джош Джексон. Josh Jackson л ерөөсөө яг тоглолтуудыг би үзсэн харсан ер нь тэр биений хүч ерөөсөө яг LeBron маягийн ер нь тэр аюу гой тоглолттой залуу байлаа да. Энэ залуу гавсан баг нилээн явахаар л надад санагдаад байгаа юм да. Ер нь бол тэгээд Одоо энэ таваас нь шүү дээ Лонсо бол бүр 5 руу унж магадгүй. Тий, би яг тэгж бод. Тэгээ Сакраменто Кингс очих магадaltaй. тэгээд Тэгээ маань хүн тоглохгүй гэж яваад айгүй л Европ руу явна харж байгаа. Бандсан да. аав нугасаа Аав энэ нь карьерийг тоглож бүгөө гэдэг. Тэгээд карьерийг хэлсэн мэт одоо хүүгээ 50 орхиоч гэд хэлсэн мэт. Lakers яг энэтэй холбоотойгоор бас нэг мэд авсан юм хөр Lonzo бол шин 5 дээр байгаа De'Aaron Fox гэсэн тоглогчийг сонирхоод хэлсэн байл. Тэр чинь аав нь хитрхи ингээд ахаар чинь буцаагаад нэг сөрөг юм болоо. Тэгээд Лонзо бол дээр нэг актер бас аав хийсэн гаргасан шийдвэр юу гэхээр ямар нэгэн Lakers-ээс өөр багтаж бэлтгэл хийж өөрийгөө харуулахгүй гэж байгаа. Тэр чинь харанхуй битүү мөрийг л авах гэж. NCAA үзүүлсэн тоглолтыг авах юм бол тим амар сайн бас биш шүү дээ. ер нь NCAA LeBron шиг орж ирэхгүйгүй шүү дээ. NCAA-гийн плей-оффын шатанд ачаагаа алдсан тоглогч шүү дээ. Яг нөгөө асагдах. Тий, сайн 32 дээр л орж ирэл мөрцсөн шүү дээ. Аавынх нь нэг хүний гараас гарч чаддаг шүү дээ. аавынх нь хувьд бол энэ Леброноос илүү юм шүү. Тэгээд аав нь сая бол бүр хамгийн айхтар, хамгийн муухай юм хэлсэн шүү дээ. Одоо лавар бол хүндлийг бараг тэр чигээр алдсан хүмүүсээс. Irving дээр. Irving яг хүүг шүмжлсэн юм биш, аав шүмжлсэн юм байна л дээ. Одоо хүүчингээ эмбед ороод ирэх юм бол өөр байлгаа. Орон зайг өөрт нүг гэж шүмжлэхэд эргүүлээд лавар юу хэлсэн бэ гэхлээр Irving чинь жоохон ээж алдсан. 4 насаад ээж алдсан юм байна л да. Тэгээд тэрний лавар мэдчихсэн юм мэдэхгүй. Ямар ч ээж хүүхдийг мэднэ. Чи удаа ээж өссөн. Манай хүү бол орой болгон ирээ гэртээгээд ээжтэйгээ гэр бүлтэйгээ суу хоолоо иддэг. Тим хэлсэн. Юу ч тэр ямар хамаатай. Нэгсэндээ Irving-ийн амьдрал нь өөр. Чиний амьдрал өөр, манай хүүгийн амьдрал өөр учраас би тэрийг ямар муухай хэлдэг. Бид нэр тэрийг ээж нь олзуус хэлж байгаа. Хүний ээжийг. Энд за хүүхдээ магчиж болно. Янз янзын алдаа гарч болно та тийм. Ёс суртахууны амар том алдаагаас гараад байгаа. Яг энэ хүүхэлдэг бол ерөөсөө бүр ингээ интернет даяар, Twitter даяар бүр амар юм болоо. Тэгээ одоо лавар болыг үздэг юм байхаа бас. Одоо тэгээ хүүхдүүд нь хэлдэг байлгүй те. Одоо байлаач. Тэгэхгүй л дээ энэ чинь бүр хүүхдүүдээ бүр 100% контролтсон. Одоо хүүхдүүдээ бол хүү гэж авахгүй. харин сая ингээд наа чи хэлээд ш. Зэмсэг Манай гэж хүүхд бол гэртээ орой болгож хоол идэв чинь бид нар энэ хүүхдээ 100 мэдтгэл гэсэн үг л байж ш. Тийм утгаан Тэгэхээр тэр Irving age асуудлыг оруулаад нэг муухай юмсан. Муухагаар орох гэдэг. За драфт за удахгүй тэгээ драфтын талаар бид дэлгэрэнгүй ярилцаад оролцох тоглогчдын талаар магадлалуудыг дэвшүүлээд явах болно. За одоо харин өнгөрсөн 7 хоногт NBA юу зарласан бэ гэхээр All NBA team буюу бэлэгдлийн 15 тоглогчоо зарлаа. 3 баг 15 тоглогч нэрлэгдлээ. Хин багтсан бай гэж. 11 тууд байгаа. LeBron James NBA-ийн рекорд чинь шүү. Карл Мелон, Коби Брайант хоёр. Энэ илүү гарах нь тодорхой юм байна л да тийм. За NBA-гийн нэгдүгээр баг бэлэгдлэр нэгдүгээр Kawhi Leonard, Anthony Davis, LeBron James, James Harden, Russell Westbrook. Энд Davis жоохон онцгой байна. Харин тийм. Багийн амжилт муу үзсэн ч гэсэн ингэж аваад байгаа болохоор гэсэн юм. Хоёрдугаараа Kevin Durant, Rudy Gobert, Giannis Antetokounmpo, Isaiah Thomas, Stephen Curry. Одоо харахаар Durant нэг рүү оруулах үнэтэй байсан юм уу? Тий. За 3-ын Green, DeAndre Jordan, Jimmy Butler, DeMar DeRozan, John Wall. DeAndre Jordan шүү дээ. DeAndre Jordan. Тийм. Би зүгээр хувьдаа зүгээр энийг харчаад гэсэн. Хоёрдугаар баг нь аюу гой харагдаад болдгоо.
Стефт учраас. Үгүй ер нь үгүй. Стефт учраас. Одоо энэ нөхөр Хоёр яах вэ? Хоёроо нэгтэйгээ тоглож үзсэн гэж зүгээр байна. бодсон. Наа чи чиний 2-2 ямар сонирхолтой биш вэ? Пол Жорж, Гордон Хейвард хоёр багцсангүй асуудлыг юу гэж бодож байна вэ? Макс Дэвид, Пол Жорж, Гордон Хейвард, Крис Пол өөр хин юм байлаа. Димаркус энэ хоёр ялгааг харлаа та. Энэ мөнгөний ялгааг харлаа та. Биш энэ юу дөрөв одоо гэвэл өөр багтчвал 132 сая хийн. Одоо байгаа багтаага хэрвээ All NBA team багтсан бол 207 сая долларын 5 жилийн гэрээ хийх байсан. Одоо болохоор 177 сая хийх болчихсон. 30 саяар буурч. 30 сая яг цэвэр 30 сая болчихж байгаа. Ганцхан багт нэрлэгдээгүй хөндлөө 30 сая доллар алдчихээн Пол Жорж. Тэр гэрээний залууд амар Энэ хин дээр яг ижилхэн шүү. Гордон Хейвард дээр. эдний хамгийн чухал одоо энэ юм байна те. Тэр юунд ороход ямар ашиг тустай вэ гэдэг. За энэ дээр NBA-гийн тоглогч багтаага ресайн хийгээд ийм авна гэсэн тийм заалттай байсан. Энэ болохоор сайн тоглогчдын холбоо NBA-гийн хооронд ийсэн хэрэгцээний дүн шүү дээ. Ийм зүйл болж ирсэн. одоо болохоор багтаа үлдвэл 35.5 саяг аавна. Өөр багт орох юм бол 32 саяг аавна. Өөр багт орох сонголт нь баг дээр болчихж байгаа юм дээрээс. Тэр бараг тэгж байна. Гэрээний залт солиот энэ дээр. Хейвэрдийн өвчс ялгаа байхгүй. Хейвэрдийн би бол 3 багтны үнэхээр Диандре Жордан уучлаарай. Sorry. Эн чинь юу өстэй? Бухатын тоглолтын гараа биш үү? Биш бэлэг. Тийм биш үү? Тэгээ Гордон Хейвардад 3 зам байна. 2018 оны хүлээгээ Супермакс гэрээгийн хүлээх. 2 дахь опшнд 5 жилийн 176 сая хийх. 3 дахь нь өөр баг руу яваад 4 жилийн 130 сая. Яг Жоржтой адил. Яг ижилхэн хоёр. Эндээс яг харахад ихтэй 3 дахь сонголт нь ямар ч 2-оос баг ялгаагүй л шүү дээ. Тэг 1 жилийн баг. Би бүр хатуу илчгүй. Юунд Димар дээр уусна Гордон Хейвард. Ядаж 3 дахь баг. Тийм. Гордон Хейвард багийн л номер 1 хүн шүү. Надад бол ерөөсөө Диандре Жордан илүү санагдав. Диандре Жордан бүр ойлгомжтой л дээ тэр. Бүр хамгийн ойлгомжтой тэр тэнд юу хийж байгаа юм бэ? Яагаад Пол Жорж ороогүй юм бэ? Тэгээд тэгсэн хэрнээсээ Гордон Хейвард, Пол Жорж. Энэ хоёрын юу гэхээр энэ хоёр одоо сая All NBA team багтсан бол юу гэхээр багтаа үлдэх магадлал нь 70-80% болж өндөрөх байсан байхгүй. Бараг 90% бол. Одоо болохоор өөр багт очисон жижигхэн цалин эндээ үлдсэн жижигхэн цалин авах учраас өөр багт авраг авах багт магтчих магадлал. Бостон Селтикс очих магадлал өндөр болчихж байгаа. Энэ очижсэн. Том зах зээл тий бас тий. За хэсэг хугацаанд завсарлаад бид иргэд бол за NBA Tokyo 23 дахь дугаар like and share бидэнд хэрэгтэй ганц зүйл нь тэрэ. За. Чиний амьдралтаа авч ирсэн хамгийн гоё бэлэг юу вэ? Нээж өгсөн юм шиг. Биеийн хэрэглэгч та бүхэн төрсөн өдрөөр сүлжээндээ хязгааргүй ярьж мессеж бичин Facebook ашиглаарай. Би брэнд. Дурал хуваалц Пиперо албан ёсны дистрибьютор Green City. Two teams who have battled through 6 games have come from 4, 3, 2, 2. Эрг уулцсандаа баяртай үзэгчдээ MV Post үзэж та бүхэнд өргөл бэлэн болсон байна. За ингээд манай Баясагийн ус MV Post-ыг бүгдээрээ хамтдаа Баясаа ганцаараа хөтлөж явж байгаа уйдгартай байгаа даа. Энэ удаа бид нар бөөндөө гоё юм. Гомдлоод. За. энэ л их гоё. Чиний манай Монголын алдартай хөлтэй юм шүү. Анхны хөлтэй үү? Авш ахтай биш. Биш аа биш. Анхны ч нүг 5 дугаараар нь За MV Talk episode 22 live гэсэн чинь Коби зодтол тайлбаргүй зүгээр бэртэлтэй байгаа. энэ нөхөр дүрсгүй нөхрөл. Энэ бидний шууд явал дамжуултын донд очиж дүрсгүүд ч үгд юм биш жоохон хүмүүс. стикер энэ нөхөр чинь доошогоо явж өгсөн юм биш үү? Босс илэрч өгсөн. Тийм бай. Илэрчсэн илийг. Дөрөвдүгээр харинд Юу вэ? Яаж байгаа юм бэ? Ойроо Friends League дээр үү? Friends League MVP 48 оноо 20 самбар 4 болог. Яавал тань шиг болох вэ идрээ? Баачиг эсрэг тоглоо. Бид
Би 20 оноо авсан өдөр. Энийг гараач ялт төрсөн өдөр. Миний зүгээс төрсөдрийн мэдлэг өгсөн. Эдгээр төмсөг ялтаа төмсөг өгсөн юм шиг байна. Өөрийнхөө өмсгийг нь аваад өгсөн байс. Хин билээ бэк үлээ миний өмсгийг аваад. Нэг нөхөр бэк энийг хин бил аваад. Ингээд өгчсөн уулзлаа дээс өдрөө. Тийм шүү дээ. Ингэж л өөр яа. За нэг нөхөр өсрөхгүй тогсон чинь энэ хүмүүс энэ бэ Ордог. Яагаад ордоггүй юм бол тодорхой өндөр заацсан юм байд. 2 м 30 таа өрл юм бэ. Энийг хамгийн өндөр чинь Жорж Муришаа л. Мөршөө Манат бол 28 л чинь. Шон Брэдли Яоминг гэсэн нөхөр юм. Яомын жижиг. Тэгээ ур чадвар дутаал орохгүй байхгүй да тэрнээс. Муришаа хамгийн өндөр. Тийм ба. Мөршөө Хамгийн өндөр амжилтаа гаргасан бол Яоминг шүү дээ. Зондер спонсорсын илүү драфт сонирхолтой боллоо. Celtics нэгээр Michael Fultz-ыг авчих. Харин Lakers-ийн зорилгыг авах болов. Эсгийн сургуулийн тоглолтод батчсан Darren Fox-ыг авах. Эсвэл сонголтоор байсан чинь Monk-ыг авчих юм. Монкийг авчихсан. Лонзо бол эдрээр хэрэггүй энэ залууг л авсан дээ. Лонзо бол гэдэг чинь энэ залуу шүү дээ. Лонзо бол эдрээр хэрэггүй энэ залууг авсан дээр. Бас мэдлэг байна шүү, тийм. За ингээм шилдэг постор. Агуу Майкл Жорданы тоглолтыг үзэхэд зурагтаасаа салдаггүй байсан 80 90-ад оныхон байна уу гэсэн чинь Жорданы зураг байлаа гэж. Баяр үргээ. Энэ хин шүү дээ баажи. Джесси Ричардсон. Тоглолтын нэмж аваа. Нэг дээр Warriors гэж байгаа юм баажи. Чи надад хэнийг заадаг юм бэ вэ? Энэ чиний бичсэн пост биш юм байна. Солиороод байгаа. Энэ нэр яагаад яаж хайсан юм бол Джесси Ричардсон Жордан гэж явж мэдээ Джесси Ричардсон гарч. Дугаар 23-аар хайсан байна. Адилхан хар болохоор тэгээд явцсан баг. Гэхдээ чи хамгийн гол нь NBA Today гэдэг хууц шүү дээ. Тийм Актер том уу? Энэ Washington Wizards-ны тоглож ирсэн санаад Warriors-ын тэгж модож осчтой болоо. Яа гэм үсгэн адилхан. W үсгэн. Тэгээ осчтой. За тэр яг байна нөхдөө. За харьцуултыгаас суулаад юм уу? Миний гарт юм юу вэ? Эхлээ бид нар юм яах гэдэг хэлчихв. Тэгээд тайлбарлаж тайлбарлаж. LeBron, Kobe, Michael уг нь бол эхлээ бид нар LeBron, Michael Jordan хоёрыг харьцуулах гэсэн юм л да. Тэгсэн ял дундуур орж ирээд миний төрсөн өдөр шүү дээ. Гомдлоод. Тэгээд Kobe Bryant-ыг оруулаад ирж. Бид нар Kobe-г харьцуулахдаа бид 2007 харьцуулсан учраас одоо 10 жил өнгөрчлөө шүү дээ. Одоо Kobe-г яагаад яаж Тэгээ гурлаа CN-ийн дэмжлэгөөс хилээд бид гурав тоглож шүү дээ. Бас нэг хилцэн зүгээр бах те. Чи үл хэнийг авмаар байна? Би бол одоо хэний яг сүйттэй ингээд дэмжээд идэх учраас би амар эрүүл харах болоо очоод байгаа шүү. Чи хэнийг авмаар байна? Би LeBron-ыг л авчаар. LeBron-ыг л авчаар. Би Jordan-ыг авмаар байна чи. Kobe. Гэхдээ нэг харамсахгүй гой зүйл нь юу гэхээр энэ гурав дахь гуруулаа л ах. Хинд яг бүх одоо сагсан хүмүүс орчод энэ гурыг хүлээн зөвшөөрсөн болохоор хилийг нь хамгаалах хэнийг нь явах ямар ч асуудал алга л та. Мэдээж шүтэнэг юу Jordan гэл хамгаалаа. бид гурав нэг л имплент ялж тэр хүн л хамгийн агуу болно шүү дээ. Ойлгож байгаа шүү. NBA токен зүгээс хамгийн Тэр дүнг ойлгож байгаа. Тэр эцсийн Бид гураас энэ гурав хин агуу энэ шийдэх гэдэг шүү дээ. Jordan хажаасаа. бид нар нэвтрүүлгийн англиар орчуулад бас гадаадд гаргах ч байна. За миний Надад хамаагүй аль нь ч гэсэн яах. гурван шиггүй би мэдчихээн энэ хойлох мойлох юусэн хамаагүй. За би сүүлд нь авъя. За Гурван бааж угаас хардаад. гурван шиг суглаа байна. Энд юу гэхээр Хоцорч ирсэн надад Kobe өгчихгүй дээ, LeBron-ыг өгчихгүй дээ, Jordan аваа шүү. ийм байж ийм суглаа. 3 өрөө 2 өрөө 1 өрөө байрны суглаа. За баажи хэнийг авах вэ чи? Бурхан минь. За. Манай нэвтрүүлэг бол гарах байлаа болоогүй ш бид нар эндээ бас бэлтэн мэтгэлцэн хэлбэрээр явах учраас. LeBron юм уу Jordan? За тийм. LeBron юм уу Jordan? Хараадах юм байхгүй. Хараадах юм байхгүй. За харуулцаа. Бажаа. Kobe авах яана. Ёо за LeBron James. Энэ яг нэг байгаасаа гэж бодчихсон. За одоо хин. Одоо би энэ хин ч авсан амаа гэж надад бол. LeBron-ыг авах бол одоо Чи Kobe авчих. Kobe. ялахгүй. Өмөрнө гэсэн. Манай судалгаа сайн штэ. За би дүүл Jordan болчихоо. За Надад амар юм байна. За урагшаага амар юм байна. За ийм боллоо. Ингээд одоо хамгаалах нь одоо тэгээд энэ хүнийгээ сайн хамгаалчихгүй бид нар өөрсдөө алуулж Ер нь фэнүүд давгүй суулаа болсон юм шүү. Аюу давраа суулж. би бүр Jordan сайн би бүр LeBron James санаа зовчлоо. Яа нэ За бид өөрөө яг судалж чинь те. Судлаад уншаад статистика бичээд Яаш юм бэ? Судалдгүй юм байт юм. дээрээ судлаад ирсэн байсан шүү дээ. Айгуу судалдсан шүү дээ. Би судлах юм таанаас илүү судалж шүү. Бааж судлахаараа тодорхой. Би судалсан л даа. Би ганц юм хэлчих ой.
зүгээр нэг удахгүй плей-оффын бүх юм нэгт энэ хүн бичигдэн шүү. Эхлээгүй эсвэл ямар Би тэр LeBron-ы амжилтанд болоод юунд санаа зовхгүй байхгүй. Би баажиг ганцхан юм санаад байгаа. Энэ нөгөө юу энэ цаг нь өгсөн 30 секунд дуусчих гээд байгаа байхгүй. Тэгээ ярьж чадахгүй болоод яана найз нь дэмжнэ зэ. За нэвтрүүлэг маань өндөрлөгт ер нь дөгч чинь тэгээд одоо бид юу гэхээр Cavaliers Warriors гэдэг ер нь NBA-ийн нэг эзэрхэг багуудын талаар нэг товчхон цугсхан яриад өнгөрүүл яасан. Энэ финалыг яриад эхлэе угаасаа. Одоо цаг нь болчих. Тий. 3 дахь жилдээ дараалаад NBA-ийн түүхэнд 2 баг дараалаад финал таарах анхны тохиолдол нь ер нь энэ болж байгаа. Тий. Тэгээд нэмэх 17-той гор аврал дээр гарч ирэх. NBA-ийн рекорд болох нь шүү Golden State. Тэгээд энэ чинь 0-тэй авшил бас нэг том юм болчихно. Тэгээд одоо 2 супер багийн тулаан үнэхээр супер финал. Гэмт битэл байхасаа энэ л санаа зовж байна. Хин энэ битэг. Хин нэг очих нь яах вэ? Тий, хин очих нь яах вэ? Гой тоглолт үзмээр юм бид нар. Тэгээд бажет хамаалаа. Жиж одоо юуны энэ хоёр багийн айлын фаныг бол бажет биш шүү дээ. Тэгээд ер нь бол байрал бүрдэх тулаан гоё юм болно. Тэгээд баг яг би ч нөгөө тоглогчод байгаа бас дэмжиж байгаа шүү дээ. Энд чигээс тэрийг би анхаас нь хэлээд байгаа шүү та нарт. Яг историд тулаан болно. Тэгээд Golden State угаасаа гоё баг өсөө хизээч муу баг. Энэ хоёр баг одоо байж бол хамгийн хүчтэй бүрэлдэхүүнийг цуглуулчаад байгаа. Хамгийн өндөр цалин гэсэн. Зарцуулж байгаа. Chucky-с хамгийн эго үзэлтэй хоёр баг гэдэг байгаа шүү дээ. Бусдыгаа боддгоо хайр гамгаа цуглуулдаг хоёр баг. Хамгийн амбицтай хоёр. Тий. Тэгэхээр одоо би бол ингэж бодож юм та хамгаалтаараа хоёр төвж байгаа баг Golden State гэдэг нь LeBron-ыг одоо яг бус багууч ингэж яг яг нэг дураар нэхгүй арайд илүү хамгаалтыг хийх байхал гэж найдаад байна. Илүү ч хамгаална, илүү ч өрсөлдөн. Одоо бид нар энэ жилийн плей-офф өрсөлдөөн багтаа байлаа гэж яриад байгаа. Тэр бүх яриагаа энэ финал дээр л орхих. Харин тэр бүх бодлоо энэ финалын минут бүрт, секунд бүрт орхих болно. Уг нь яг өдөр дуусахад л ямар гоё плей-офф болох нь ярьж ирсэн шүү бид. Тэгээ плей-офф ихсэн ч жоохон унаад гэсэн. Одоо тэгээд энэ дээр л гарч солигдохгүй л тий. Би бол энэ хоёрыг бол ер нь одоо NBA-ийн бизнесийн орчин гэсэн энэ зураас эхлээ шал өөр болчихно шүү дээ. Энэ хоёр багч дахиад чангарах боломжтой болчихно. Энэ хоёр ер нь бараг 5 жил дараалал финал гарах байх. Тэгээ айл нэг нь 3-2-оор явж ер нь явах юм шиг байна. Ёстой магадгүй. Дахиад яг энэ хоёрыг дахиад Jimmy Butler, Gordon Hayward хоёулаа Бостон ороод ч Бостон хэлэлнийг барах байхгүй. Би мэдэхгүй хэцүү байхгүй. Тийм. Тэгээ одоогийн байгаа байдал. San Antonio Spurs Howard-ыг авлаа, нэмээд Hayward-ыг авлаа. Барах уу? Одоо бодлоо бид нар ярьжсэн Кориг ингээр энэ зүүн дуусч байгаа. Хинч ярихгүй байхгүй тий. Бас энэ дүүлдэнд одоо. Кевин Дюрант ч л тэгээд. Хин тэгшээ тэгсэн мөртөөс KD чи өөрөө тэгээд энэ багаас явах нэг хүсэл алга бас хэлчихээд байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөс ярих шаардлагагүй. Энэ хоёр баг задрахгүй байхгүй. Тэр авраг авчих юм бол KD бүр явна гэж юу бодохгүй. Бүр чангар шүү. Бараг хамгийн гол шалтгаан дээр задрах байсан байхгүй. Түнгэл дээр задрах талаар зэрэг гарахгүй. Одоо бодлоо. Лаури ч юм уу хинч байдгийн нэг бүр айхтар өндөр макс дүнгэрээ ирэхгүй арай нэг жоохон доогор тоглогч. Тэгтээ All-Star хэмжээний тоглогч энэ хоёр багт очиж болж байгаа байхгүй. Одоо нөгөө цалингийн нэмэгдэж гэрч байна. Асуудал болно. Энэ жил чи одоо тэн дээр харин LeBron ч юм уу нөгөө одууд нөгөө цалингийн жоохон хасалт авах уу гэдэг л асуулт нэгдэж байгаа. А бүгдээрээ макс гэрээ гэдэг л хүрхгүй л дээр цалин. Тэгэхээр энэ бол ер нь бол дараагийн миний харж байгаа. Эдгээр эдрийгээ бодож байгаа доо бараг нөө Wade нөө хин хоёрыг Bosch хоёрыг LeBron хоёрыг авах гэж бас нэг яажлаа те. Тэнтэй адилхан тэгэл хасаа авчих болов үү. Сонирхолтой юм байна да. Харж байна. За тэгвэл энэ NBA-гийн багуудын санхүүгийн чадамжийг нэмэх үйл явдал ирэх хуулиарлаас эхлээд гарч эхэлнэ. Энэ юу гэхээр NBA-гийн багуудын өмсгөл дээр ивент эзэгчдийн лого байрлаж эхэлнэ гэдэг. Ингэрт те. Энэ талаар эдрээ нэг гой сонирхолтой үнцэг гаргаж ирсэн хэлээч. Энэ одоо чинь өмсгөл дээр лого байрлуулна гэж тэр багийн баг эзэн юм шиг харагдана үстэй. Энэ айгуу том бизнес. Яг жишээлбэл одоо Cleveland-ийн хийсэн тэр Goodyear гэдэг дугуйн компани байгаа шүү дээ. Тэр чинь зөвхөн өмсгөл дээр лого байгуулахаас гадна LeBron James-ийн big бодлоод авчиж байгаа байхгүй. Би хямдханаар. Тэгвэл би хийсэн гэрээний дүнгийн хараад айгүй хямдхан санагдсан бол. Жилийн ердөө нэг өсрөл 5 сая. За Cleveland магадгүй 10 сая гэж магадгүй LeBron байгаа учраас. Би жилийн 10 сая доллар чи Америкийн зах зээл юу ч биш шүү дээ. Том компаниуд бол. Тэгээ надад энэ бол айгүй хямдхан харагдсан. Энэ хямдхан байна да хөл өмгөх ч өстой амар шүү дээ. Тий. 500-700-аар хүртэл яригдаг. Одоо тэр дөнгөж эхлэх хонгор шүү. Яг тийм л дээ. Тэгтээ би эхлэлийн дүнг айгүй баг болчихлоо. Яг гоо жилийн 10 сая шүү дээ. Жилийн Америкийн зах зээл 10 сая доллар компаниуд юу юм? Зүгээр Супер Боулоор 30 секунд реклам авахд сая доллар төлж. Тийм өдөө боддог. Нэг код би энэ дээр бол NBA-ийн багуудыг хөлтүүлчлээ гэж боддог. Баг хөлтүүлчихсэн юм чи. LeBron James-ийн өмсгөл чинь өөрөө амар том борлоо. Яг гоо энэ нэг жижигхэн байдаг. Жижигхэн болохоор бас жоохон 10 хөл өмгөх чинь бас нэг 20 30 40 байж шүү. Хөл өмгөх чинь бүр том байдаг шүү. Тэгээ ийм хийж байгаа. Одоо яг тод харагдана. Гэтэ эдрийг хийсэн тэр үнцгийг надад их таалагдсан. LeBron James-ийн бийг
одоо Тэр бизнесийн багтаа хамт авчлаа шүү дээ. 4 сая доллар хүртэл авчиж байгаа байхгүй чинь. Тэгэхээр Лебронто ч нөгөө пүүсийн компани ч хэдэн зуун сая. Яагаад ингэж хямдхан харин хэлсэн юм бол? би харин тэрийг гайхаад байгаа байхгүй. Энэ ч тодорхой хэмжээс NBA-ийн зүгээс шаардлага тавьсан байгаа шүү дээ. Хамгийн бага хэмжээний багс нь тэр хэмжээгээр л хийгээ явсан юм шиг байна л да. Эсвэл спонсорууд энэ дээр бол аюу сайн хаагт ажилласан гэж магадгүй. Юу Sixers хамгийн ихний баг болсон шүү дээ гэрээ хийсэн. Тэр бол хамгийн багаар аюул 3 сая хийсэн юм шиг байна. Тэгээ 3 сая ирсэн. Тэгээд ингээд тэрнээс цаашаа жоо нэмээ явж байна. Том багууд Warriors бол одоо ингээд үнэ тогтоочод байгаад байгаа юм бэл. Тэр одоо сүүл хийж байгаа гарууд нэгцэн юм бол таарч байгаа шүү дээ. Одоо нэг үү сая ихний эдийн хийсэн багууд бол яах вэ? Бүх баг дээр ивент тэгж орж ирэх нь тодорхой. Ивент тэгчгүй баг үлдэхгүй. Спонсор дээр. Тэгсэн мөртлөөс одоо хүртэл ингээд халуурлаад энэ 30 багаас үрдээ 5 л хийсэн биз дээ. Тэгээ сайн багууд нугасаа хамаагүй үнэтэй хийх байх л та. Өндөр биетэй том хотын Тэгээ нэр Кливленд нэрээ арай л бага энэ одоо болсон чинь тийм байна. Арай л бага сонсч шүү. За тэр яг бид нар одоо пеперогоо орцгоо. Hello пеперогоо. Тэгээд энэ 7 хоногийн угаасаа шуугуулсан сэдв бол Заза Бачуулагийн бохир алдаа. Тэгээд энэ бохир алдаа нас болоод цувралууд сонирхолтой сонин болцсон. Тэгээд ер нь NBA болцсон шүү дээ. Цуврал сонин болцсон шүү дээ. Заазаагаас болоод. Тэгээд NBA-ийн бүх цаг үеийн хамгийн бохир тоглолттой 12 гимцүүний бит ярил. Ухаж үзлээ. Тэгээ энэ дээр бол олон юм зэнүүд байж болно. Хөл тавихаас ахвалаа зуурах, амаарах, хүчтэй алдаа гаргах, зодон өдөх, амар өдөх олон юмуд гэж болно. Ингээ бүгдээрээ Pepra Top 10 NBA-ийн бүх цаг үеийн шилдэг бохир тоглолттой 10 тоглолт гэж байна. Шилдэг нь ч бас юу вэ те. Хамгийн бохир. Хамгийн шилдэг үү? Шилдэг юм билий. За нөхөр дурал хуваалц. Тимэти. Бүү хэлж байгаа. Бас шилдэг гэж бас Бүгдээрээ шилдэг болчих болох юм. 10 дугаар өрийн Заза Бачуулыг оруулахаас аргагүй юм билээ. Би одоо энэ үлрэл тоглож байгаа хүмүүсээс Өөжиг сурцсан шүү дээ. Хүм өрөнгөөс шууд гарна явж шүү дээ. Энэ үлрэл гэнараа бүр ингээд нүүрлэн зохио өнгөрч зүгээр өнгөрч. Тэгээ энэ бол яг бид нар альтрууны өндөр бол үсээ дэлгэрэнгүй харж амжиг шүү дээ. Одоо энэ чи хараа. Мэрд чи хойш өгчих шууд нүүрлэн мөргөө. Бүр сурцсан юм билээ. Энд чи одоо нөгөө хинтээ Дэвид Уэсттэй мараа. Тэгээ тохоо орсон бол яа. Бүр амар юм болно доо. Хүмсэг сит явна шүү дээ. За энэ чи Кава яг энэ тоглолт дээр шүү дээ. Кавагийн гарыг хугалцсан. Яа. Хугалцсан бол яа шуугаар нь. За мэдээж энийг санаж байгаа. Westbrook дээр. За ингэ шилдэг 10 авцсан. Заза орсон. За Пати мизик тохоод бигөөс. Иргэдээ санаад байна. За тийм энэ хоёр Ямар юу гараад шага. Яа. За 9-р өрөнд хий орсон юм болоо гэвлээ шүү дээ. Meta World Peace. Энэ Уучнаар Рональд тест. хүн орохгүй харахгүй. Энэ санаж байна. Хард нэг санал байх те. Яа энэ Айс амар энэ амар те. Тэг чи би зөв баярлаа явчихсан гэдэг. Амар баярлсан те. Тэр ингэж болоод тахтай. Ингэж юу. Яа. Тэрнээс одоо интернет дээр чинь хардны талаар сонирн болгоо зураг явуулсан шүү дээ. Тэгээд мэдээж нөгөө Индиана Пейсертэй хийсэн зураг. Биш Индиана Детроит төрийн зодооноос анж. Зодон тий. Энэгээр угаас алдартай. Артист. Би бол артист төр нэгдэг doktor балаан дээр. тий артист нь Буруу нэр аваад тэгээд 8-р өрөнд Карл Мэлон. Карл Мэлоны тохоо. NBA-ийн бүх цаг үеийн хамгийн бохир тохоонуудаас хоёрт орд юм да. Би нэг тхийн ордоггүй хэлж байна. Тэгээд энэ яг энэ юун дээр Азия Томсыг бүр ингээд нүүрэнд гисэн. Тэгээд Bad Boys шүү дээ. Detroit Bad Boys-ийнхний уурыг хүртэл хүссэн байгаа. Тэгээд ер нь бол тохоо маш томтой, би томтой. Нөгөө баг нь бол энийг мэрэгчлэр юугаар хийдэг байна. Яа. Яг нүүрлээ. Энд чинь хичнээн оёо тавьсан гэсэн байна Азия Томс. тийм том. Ээж яг өөдөөс нь ирж цохох чи бүр өвдөн шүү. Бүр амар орно шүү. 7-р өрөнд бидний мэдэх хэрхэн оржтэй. KG. Зазата юу болж ирснийг хараа. Одоо хүртээс тоогоо хүртэж идэг юм. Заза тэгж идэх санагдав. Нэр ээж Атлантад байсан шүү Зазаач. Кевин Гарнет бол бохир тоглолт гэдгээр бол ер нь бүх юмыг хийндээ. Хамгийн гол юм нь ам. Ёстой өрсөл. Яг Антоник нэг муусан шүү эхнэрийн тоглож байгаа үедээ эхнэр дүн дэрж ирсэн шүү дээ. Бараг л би эхнэрдээ ч унтцсан шүү гэж хоёул нь олоо. Тэгээ Антони нэр чинь боо юм гэсэн. Гараа зодтолдох гээд. За тэгээд нөгөө хиний Чанифра инстэ имзэг. Юу эсрэн цогтөг. Тэгээ энэ дэр чинь фрай уурлангууд марчин гортаад ирж байгаа бас боо юм болсон. KG бол үнэхээр бохир тоо. Тохоо нэстэ зүгээр байдгүй юм Та юу дээ. За 6-р өрн Джон Стоктныг бол та нар итгэхгүй. Сэтгэхгүй мэнэ. Джон Стоктон бүх цаг үеийн ассист тасдын лидерийн залуу хамгийн бохирд холбоонд тоглогчтой нэг гэж байгаа юм да.
За энэ бол зөвхөн жишээ. Бичлэг олдохгүй юм шүү нэрээ. Стокнер бичлэг олдохгүй. Яг шүүгс харагдахгүйгээр зуурдаг. Хидс рүү хуруугаж ихдэг, бүхс рүү бараг хуруугаж ихдэг гэж. Тэгээ шортноос зуурдаг, дагаж үүдэг, амаар өддөг. Энд чи одоо шилбэл адмиралтай тий Дэвид Робинсон сайхан түлхэл дараад болж. Энд чи яг нөгөө өөрөө биеийн хөгжил дутуу, бусдаасаа хурд дутуу гэдэг утгаараа чи Бүр хорон бохгүй тэгэхээр тий. За 5 дугаар өрөнд алдар Денис Родман орлоо. Энэ хүн орохгүй хөө. Ямар доогор урцсан юм гэлээ. Тэн Детройт Пистонс Родман биш шүү гэж би онцлмоор байна. Детройтэд яг нь сурцсан тий. За энэ зүгээр 97 оны плей-оффын ганцхан тоглолтын дээр гаргаж байгаа юм шүү. Тэгээ энэ энэ тоолч бүтэн тоглолцонгоо энэ гэсэн шүү дээ. Стандаа. Шүлж ирээд явж байгаа. За энэ чи одоо морнинг та бүр тэрвэрлдээд байна дөө. Энэ ч ч тайвар юм. Тэгэд Родман бол ер нь бол ийм тоглогч байгаагүй. Яагаад байсан бэ гэдэг үү? Дараад хөвчээд байгаа юм гээ. За тэгээд 98 онд Малонто яалаад байна гэж чинь тий. Хоёр дөрөвтэй тоглогч. Тий. Бибинийхээ одоо тэрийг хуссан да. Тий. Нөтө яг хайрсан дээр араа би буухтад толгороо тохиодж байгаа байхгүй. Хэнийг шатахаа мэдэн шүү дээ Денис Родман. Хамгийн гол дэр байхгүй юу? Үсүүнээ тоглоос гаргаж чаддаг. Тэр эзэж тоглоос гарч санаа зовно гэж байна. Төрийн тоглолт дээр ч Анас Моринг тэр гараа явчихчих шүү. За дөрөвд бол Дикембо Мутомбо орсон. За Дикембо Мутомбо дээр бол богор тоглолтыг харуулах бичлэг гэдэг бол бараг байхгүй. Яг л түүний тохоо самаас хүмүг авсан гадараа тохоо задардаг шүү дээ. Тэргүүрээ нийтдээ бараг 40 тоглогчийг тодорхой хугацаанд бэртээсэн. 40 тоглогч. Хамгийн боловсролтой 9 хэлээр ирдэг шүү дээ. Нөгөө шатдаггүй Денис Родманыг шатаасан байж энэ чи одоо хардаа. Тэг Денис Родман шатцсан. Родман ч бусдын шатаатай тоглогч үү дээ. Мутомбо Родманыг шатааж байсан тохиолдол ховор. Тэгээ өөрөө яасан биш гараа явсан. Родман өгдөө. Мутомбо өөрөө өгдөө. NBA-гийн хамгийн урт нэртэй. Дикембе Мутомбо, Полондо Мукамба, Жанчуко Мутомбо гэх нэртэй. За тий саяны заяаг хэлдэг. Энэ бол энэ нөхрийн тохоо алдарт тохоо. Энэ бол бүх цагийн хамгийн бохор агуу тохоо. За 3 дугаар өрөнд бохор тоглолтоор хий орсон бай гэвэл Чарлз Окли гэж шүү дээ. Чарлз Окли. Нөгөө Нью-Йорк Никсийн домог шүү дээ. Энэ бол Чарлз Барклиг зүгээр аваад баг нохооц дон шиг юм болж байгаа шүү дээ. Чөлөөтэй 5 оноо нэмэх үү санийх чинь. Авч иддэг. Одоо шөнө зүг. Би хааг нь харлаа. Оклигийн хамгийн авааштай зүйл гэвэл хилцээч баяхан андыг ямар ч тохиолдолд өмөрнө. Юусэн байхгүй. Хоккей нэг нөхөр өдөрч л яг тэр л юм байна л да. За 2 дугаар өрөнд NBA-гийн дүрмийг өөрчилсөн юм байна да. Брюс Боун. Энэ чи юу шүү. Грег Попович ийм учраас Заза Бочул хэрэг байхгүй. Заза Бочулагийн багш шүү дээ. Тэгээ Винс энэ ихнийх нь шүү. Харж байгаа тавьчихсан. Энэ ихнийх нь шүү. За ёо. Энэ ихнийх нь. Хараа тэр. Яа. Хоёр дахь нь энэ байна. Винс Картер дээр. Дахиад. Одоо Винс Картер чи бас нэг юм бодоод яваад байгаа ш дотроо. За энэ гурав дахь нь. Энэ дээр нэг тоглогч дээр гурав. Энэ дээр уурлаад энэ дээр зодтолж ирсэн дээ. Тэгээ Винс Картер чинь тэгийг авдаг юм л та. Тэгээ Боун би яасан гэдэг. Одоо энэ дээр хэлж байгаа байхгүй. Би яасан гэж байгаа. Одоо эн чинь нөгөө саяны нэвтрүүлэг байхгүй. Хүмүүс хөлдөө тавьдаг бол тэр чинь миний асуудал биш штэ гэж байгаа. Гэхдээ ийм олон болох хэрэг. Тэр миний буруу биш. Одоо яг өөрөө. Саяны дээр бол дээш нэг үсрэх гэсэн одоо хөлөө тавих нь чухал биш үү те? Энэ бол миний буруу биш. Нэг үсрэх. Тэг үсрэхгүй. За нэгдүгээр өрөнд би тоглож оруулах ямар жаргал байсангүй. Ерөөсөө л Bad Boys. Detroit Pistons-ийн Bad Boys Саксан өмгийн багаар нь давчихж байгаа. Өөрчилсөн багаар нь оруулахаас Рик Махороноос хэлж байгаа энэ 44 дугаартай. Энэ Рик Махорон бусдаа бүгдийг зааж өгсөн. Билл Ламберт яаж зодтолтыг зааж өгсөн гэж байгаа юм. Айзек Томас, Денис Родман, Джон Сайли бүгдэнд нь одоо бохир тоглолтыг зааж өгсөн. Нөгөөд нь ямар сул дуртай гэж. Гэхдээ тэгээд хамгийн сонирхолтой нь шүү дээ. Pistons-ийн нөгөө баг нь дандаа энэ зодооныг ихтүүлээд байгаа байхгүй. Pistons амаараа өдөж байгаа. Тий. Нөгөө багийнхаа шатаагаад нөгөө багийн хүмүүс сайхан техник авалтаагаа хөгдөөл ингээ явдаг байсан. Ийм тийм учраас энэ бохир тоглолтод ч нөр сагсан мөн хэсэг болцсон байна. Шилдэг гэдэг үг тодорхой болцоод байна. Ягаад гэвэл шилдэг бохир тоглолттой багууд амжилтанд хүрдэг. бид дээрээс ингээд Брюс Боуныг одоо ингээд тэгсэмтээс Брюс Боун ч үнэхээр л хамгийн шилдэг хамгаалалт тоглогч. Шилдэг хамгаалагч нэг харах супер хайс. Муу зүйлэл тэр байхгүй. Шилдэг хамгаалагч те яг лок нэг хүнийг локлоод авчихаар бас зовоодаг байсан шүү. Дээрээс нь одоо муу биш бас бусад бага шатаадаг гэсэн дээрээс нь бусад бага зүгээр шатаадаг бас аюу гой үлдэж. Одоо шинэ Bad Boys-оос болж яасан Chicago Bulls. Тэ бид нар үнэхээр физически дийлэхгүй байна гэдгээ ойлгоод 2 жил аваад авч чадаад
бид нар ганцхан bad boys-тэй өрсөлдөхийн тулд гэдэг Jordan би юундаа байлаа шүү дээ. Би төмөр үргэж ирсэн гэдэг чинь. Нөгөө бие нөгөө өөрийнхөө биеийг нөгөө тэд bad boys-ынхаа өрсөлдөхийн тулд нөгөө Jordan-ы авч бас болдгоо юм шүү тий. Гэхдээ биеэрээ дийлдэг ус. Тэнгүүтээ тэрэнд зориулж bad boys зориулж бэлтгэлээ тэгээ яадаг үлээ. Шүүн Detroit-ыг хождог шүү дээ. Тэрэнд зориулж бэлдэж шүү дээ. Тэгэхээр бидээс юг одоо үзэгчдэд зүгээр үеэс үед бохор тоглох гарна. Draymond Green-ийг бүлдэгдэг өгдөг Саксон мөний хэсэг бид нар хүлэмжшрээс арга байхгүй. Хэдий таалагдахгүй байж болно. Гэхдээ бохор тоглолт Саксон мөний хэсэг болцсон бүр шилдэг бохор тоглолттой багууд нь авраг авдаг тийм түүхүүд. Энэ салахгүй л дээ. Контакт спорт угаасаа байна. Яг нь тий угаасаа тэр контактаас зүгээр хүн гимтэх хэмжээнд байх хүн гэдэг нь л цаашдаа багасах байх. Ер нь бол багасараа. Бохор тоглолт бол янз бүрийн төвшин тэр KG-ийн дөрөвний Fry-гийн хэмжээ газар руу зогтдог бол тэр бол бүр KG-ийн зүгээр л нэг үйлдэл нэг тэр байтах зөндөө мэдсэн. Дээрээс нь заяа сая хэлээ тэр нөгөө Саксон мөнгөний хамгийн гой зүйл юу нэг юу гэвэл маш олон тамирчид trash talk гэж хэлдэг шүү дээ. Нэгнийгээ тэр шатаах, өдөх. Тэгээ тэр л өөрөө Саксон мөнгөний хамгийн гой зүйлүүдийн нэг гэдгийг бүх том усан тоглогч тэр чинь ойлгомжтой одоо багаар тоглож бүх төрлийн харилцаа өсөж байгаа шүү дээ. Тэгээ бүх төрлийн харилцааны нэг хэсэг л байхгүй тий бид нар тэрийг л өнөөдөр өсөж харсан тий. Бид нар энэ тухай яриа гэсэн чинь нөгөө одоо л нөгөө дүрм хитрхи ингээ нөгөө юу болчиход болохоос тэр үед бол ерөөсөө энэ зүгээр энэ минь бол зүгээр ингийн шүү дээ. Бүтэн тоглолтын туршид ингээ явчихдаг шүү дээ. 90-ад оны цаг үеийн хамгийн агуу trash talker юм бэ. Michael Jordan. Тэр чинь ойлгож байгаа үстэй. Тэгэнгүүт яасан тэр хүн бид нар хамгийн тэр хүн бүх чадвар амар хөгжсөн юм байна. Бүх хүнийг амаараа үрд бүх хүнийг шатаач чадна. За тэгээд Jordan Kobe юуны талаар яриага тэгээд тухайд нь болно зүйтэй. Одоо яриа явуучих уу? Дэмжнэ бааж байгаа. Сайн судлаарай гэх. Гэтэ тэрийг бүгд хүмүүс сурсан байгаа. Би энд дуусахаар нэг юм хэлмээр нэг гоё зүйл. Нөгөө Reggie Miller дөнгөж Саксон мөнгөд орж ирээд баларсан. Reggie Miller Саксон мөнгөд орж ирсэн чинь хамгийн анхныхаа тоглолтыг Jordan-ыг болж л тээ. Тэгсэн чинь нөгөө юундынхан багийнхан нөгөө rookie болохоор үдээд чи Jordan аваас хамгаална шүү дээ. Чи яхаа Jordan авах чи зүгээр Jordan зүгээр амаараа зүгээр trash talk хийгээд ээ. Наач тэгэл будаа олчдаг гэсэн хэлтэй. Тэгсэн чи Reggie Miller тийм үгсэн тий гээл тэгсэн чи хөөш чиний тэр мундаг Michael Jordan чи тэндээ байд юм бод би бол шинэ одоо бацаагаад тэгсэн тоглолт үзсэн гээл. Тэгээ нэгдүгээр хагас дууссан чи хин Reggie Miller 14 он авцсан Jordan 2 нь аваад дууссан гэнэлтэй. Тэгсэн чи хоёрдугаар тоглолт гарч ирээл. Тэгээд бүтэн тоглолт дууссан чи Jordan 40 он авцсан Reggie Miller 14 оногтойгоо дууссан гэсэн. Тэгээд өөрөө хэлсэн би тэрнээс хойш хизээч Michael Jordan-тай талбай дээр нөгөө тэд Jordan мяалаг тусам нөгөө улам нөгөө яадаг яваасаа тийм билгээд энэ талаар бүгд баримт кино байгаа шүү дээ. Чисээ баримт кино баг бүтэн ярих хэрэг. Саяны гацсан зүгээр Reggie Miller нөгөө яг альбас нөгөө юу ток шоунд дээр ярьсан байхгүй юу? Тий. Орчгоогооч ESPN-ээр ч одоо Miller Time гэдэг айхтар баримт кино хийж байсан. Болц дууссан уу? За. Гэхдээ тэр яг хоо энэ бол энэ ч бас агуу тоглогч юу те. Тэгээ агуу бид 3 агуу хүнийг ярих чинь л да. Тэгээ 3 агуугаас хэн хамгийн агуу юм бэ гэдгийг л хамаатан чухал байна л да. Хамаатан чухал. Гэхдээ ер нь бол яг ирээдүйд ингээ зүгээр хамгийн сүүлийн юм харахад за дуусгая. Өнөө токё 23 дахь дугаар та бүхэн баярлалаа. Эх 7 өдрийн зэгтээ эргээд уулзголоо. Game of Thrones байгаа шүү дээ. Game of Thrones бас үзэр. Like share. What's going on? Shh, it's the trade deadline. This could be our ticket out of here. But why would you want to leave? Aren't we in line for the first pick? No, we're not, because that fool Billy King traded it to Boston a few years ago. What? I know, it's... Shh, they're coming. Back up, everybody back up. I'm sorry to announce, we have made a trade. Oh, yes. Please. Bojan, you're going to Washington. Sorry. Oh my God, they have like wins. Yes, 34 wins there. 34? Oh man, that's like so many wins. I know you're disappointed, but pack your bags. They expect you there on the morrow. Right. Oh yeah, I'm very sad. I'm very sad, but I'll go pack now and fight all the tears. Love all you guys. Thanks, Lord Commander, ex-Lord Commander. Oh, this is so sad. This is so good. Oh, I'm free. I'm free from this piece of shit team. This is the happiest day of my life. I don't have to be in stupid Brooklyn, this dumbest place, worst franchise ever. Man, these guys are... Any other trades to report, or...? No. Oh, damn it. Now come on, it's time for practice. Tomorrow we lose to the Nuggets.
magic. What are they doing here? We don't play him for a fortnight. What do you want? We want to propose a trade. Well, we don't need a trade. We're contenders. Oh, come on now. You're 5th in the East. You're worse than the Hawks right now. Don't you want to compete with the Cavs? It's true, we could use like a power forward. Do it. Well, right. What do you got? Serge Ibaka. He shoots, dunks, and he's an elite rim protector. He's everything you need. Isn't that right, Serge? I defend anyone except LeBron. All right, okay. Well, what do you want for him? DeMar DeRozan. No, he's my friend. Oh, very well. Worth a shot. Then give us Norman Powell. No, he's too young. But I'm also your friend, right? Shush, Norman. I'm trying to make a trade here. I am also his friend. Norman. All right. Well, then what else do you have to offer? We'll give you... Can we trade Drake? I don't think so, no. What about Terrence? What about Terrence? You can have Terrence Ross. Well, what does he do? He's like an older Norman. No, I'm not. Terrence, you'll like it in Orlando. It's warm. Let the man speak. Terrence, what do you do? Well, I'm a pretty good 3-and-D player. Though some people might call me inconsistent, so maybe I'm not a good 3-and-D player. No, you are. I am a good 3-and-D player. And a decorated dunker. Well, he's certainly inconsistent. Throw in a draft pick and it's a deal. A draft pick? Fine, but then you gotta give us something else too. Something else? All right, we'll give you a choice. You can either have Mario Hezonja or this horse. Well, what does Mario do? He scores 3 points a game. And what does the horse do? It's a horse. It walks around with people on it. I don't know. Does horse things. That kid was the 5th pick in the draft. He's probably got potential. Yeah, but it's a horse. It does horse things. We'll take the horse. Хосууд хоорондоо яриа үнгүй. Би брэнд. Two teams who have battled through 6 games have come. 4, 3, 2, 2.